За, монголчуудын хувьд амнаас гарах үг болгоныг нь анхааран сонсдог, бичсэн ном бүрийг нь сонирхож, заавал уншдаг хүмүүсийн нэг бол Монгол Суу ухааны академийн ерөнхийлөгч доктор Зулагийн Бат Отхон. За, энэ удаа бид хоёр энэ нийгмийн цаг үе нэлээн ороо бусгаа үед олныг цочруулсан гэмт хэрэгүүд, за, хүүхэд залуусын одоо ёс суртахуун, хүмүүжлэлтэй холбоотой одоо монголчуудыг сэтгэлийг тавгүй төлсөн ийм үед бид хоёр ярилцлага болж байна. За, тэгээд юуны өмнө танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр ер нь энэ сүүлийн үед болж байгаа үйл явдлуудаас бид нар нэг зүйлийг, энэ Монголд маань ер нь юу болоод байна? Яагаад одоо нийгэм маань ийм ороо бусгаа болчих вэ гэдгийг л одоо хүн бүхэн сонирхож байна л да. Та судлаачийн хувьд энийг юу гэж үзэж байна? Тий, энэ юм уншаа судлаад байхаар манай дэлхий гариг өөрөө оршихуун хэмжээсийн шилжилтэнд орж байна. За. Тий. Тэгэхээр бид нар нөгөө оршихуу гэдгийг уламжилт одоо байдлаар бол нэг 3D оршихуйг л төсөөлж ирсэн. Гэтэл энэ орчлын ертөнцид чинь тэр 3D оршихуй ердөө 5 5 хүрэхгүй 4.6% гэж байгаа. Квант физик тогтоогоод байгаа. Гэтэл цаад 96.4% гэдэг маань бол одоо 3D-гээс өөр хэмжээст оршиж байна гэсэн үг. Тийм учраас энэ орчлын ертөнцид өөрт нь оршихуун ийм шинчил, өөрчлөлт өрнөж байгаа юм байна. Аа, энэний нэг илрэл бол одоо манай дэлхийн гариг, ганцхан манай дэлхий биш, манай нарны аймаг, манай галактик бүхэлдээ ийм оршихуун хэмжээсийн шилжилт хийж байгаа. Тэгээд бид нар дэлхий дээр амьдарч байгаа болохоор тэр дэлхийн одоо оршихуун хэмжээсийн шилжилтэнд хөрс үсэг өртөж байна л да. Тэгэхээр манай ди чинь юу, дэлхийн гариг өөрөө бол 3D хэмжээст байдаг. Нүдэнд харагч, гарт баригддаг бодит юм. А тэгвэл энэ маань одоо 5D хэмжээс рүү шилжиж байна. Тэгэхээр бид нар л зөвхөн өөрсдийгөө орчлон хороод байгаа цорын ганц оюун ухаантай амьтан гэж үздэг болохоос а манай энэ өвөг дээдсийн таньсан энэ мөнх тэнгэрийн ухаан, Монгол суу ухаан, энэ бол юу гэхээр орчлон ертөнцид байгаа систем болгоныг амьтай, амьд, өөрөөр хэлбэл оюун ухаантай зүйл гэж үзэж байна. Үзэж ирсэн байна. Тэгэхээр бүх гариг оюун ухаантай, бүх галактик оюун ухаантай, бүх юм оюун ухаантай. Тэгэхээр атмаас эхлээд орчлон ертөнц хүртэл бүх зүйл систем, оршихуун систем. А систем болгон, тэр систем өөрийгөө зөв зохицуулж авч явахын тулд тэр систем болгонд оюун ухаан байт юм. Тэгэхээр тэр оюун ухаан нь хэмжээс ахих юм бол тэр систем улам тогтвортой оршдог. Оюун ухаан хэмжээс буурах юм бол тэр систем тогтворгүй оршдог юм. Тэгэхээр манай дэлхийн гаригийн хувьд бол үүсээд бол 4.5 6 одоо тэр бом жил болчихсон ийм гариг л да. Тэгээд өнөөдрийг хүртэл 3D хэмжээсээ хүрэх гэж, хөгжих гэж энэ дэлхий өөрөө дотоод зохион байгуулалтанд орж явсан байна. А харин яг өнөөдрийн хувьд бол 5D рүү шилжиж байна. Тэгэхээр дэлхийн, манай дэлхийн гаригийн оюун ухаан хаана байгаа гэхээр дэлхийн цөмдөө байгаа. Тэр оюун ухаан хэмжээс ахиж байна. Ийм л процесс болж байна. За, яг энэ 3D-гээс 4D, 5D рүү шилжиж байгаа энэ процесс бол хоёр янзаар явагдаж байна. Нэг нь бол байгалийн цэвэрлэгээ. Нөгөөх нь бол хүн төрөлхтөнд явагдаж байгаа цэвэрлэгээ гэж. Тэгэхээр байгалийн цэвэрлэгээ нь бол одоо өмнө бол одоо монголчуудын уламжилт хэллэгээр бол шороон гал уюулдсан байна, мөсөн гал уюулдсан байна, галан гал уюулдсан байна. Одоо манай дэлхий дээр усан гал уюулах л дутуу юм байна. Тэгэнгүүт тэр 5D рүү шилжихийн тулд нэг бэлтгэл ажил явж байна. Бид нар цагаан сараа тэмдэглэхийн тулд, шинэ ондоо шилжиж орохын тулд бүх юмаа цэвэрлж, муу мухагаасаа салдаг шиг дэлхий бүх муу юмнасаа салж байна. Тэгэхээр зэрэг энэ муу мухай юмаа янз бүрийн байгалийн гамшигт үзэгдлүүдээр энийг хийж байгаа юм байна. За, тэрнээс гадна хамгийн гол юм бол одоо тэр усан гал үйл. За, энийг бол Баттхан зөвхөн хилээд байгаа юм биш. Энийг бол олон улсын судалгааны байгууллагууд, тухайлбал одоо НАСА тэргүүтээ олон байгууллага энийг судлаад, дээр нь одоо Ази, Европын нийлсэн геофизикийн эрдэмтдийн баг хүртэл судлаад, энийг дэлхийг бол одоо усан гал үеүлтэнд бэлтгэж байна гэдгийг бол шинжлэх ухааны аргачлалаар тогтоогоод, дүүгнээд, тэгээд тэр нь яаж явагдаж байгаа, хэдэн он хүртэл, 42 040 он хүртэл явагдах гэдэг энэ бүх юмыг гаргаад тавьчихсан байна. Тэгээд Энэтэй холбоотой дэлхийд дээр бол маш их байгалийн гамшигт үзэгдлүүд тохиолдож, за энэнд өртсөн янз бүрийн оршихуунууд зөвхөн хүн биш, амьтан, ургамал одоо юу гэдэг бүх оршихуунууд цэвэрлэгээнд өртөөд шинжлэгдээд ингээ явж байгаа. За нэг энэ. А нөгөө талаас бол дэлхий өөрөө ухаант систем юм бол дэлхий дээр байгаа бүх юм ухаант систем. Яагаад гэвэл дэлхийн ээжээс бүтсэн үүссэн учраас. А тэгвэл дэлхийн ээжийн төрүүлсэн олон хүүхдүүдийн дотроос хамгийн отхон хүүхд буюу хамгийн ухаантай нь хүн төрлөخت. За тэгээд тэдрийг Homo sapiens гэдэг. Тэгвэл хүн төрлөختөн дэлхийгээ дагаад бас ухамсарын хэмжээс шилжиж байна. Бид нэр одоо өнөөдрөөс өмнө бол бид нар 3D хэмжээст амьдарч ирсэн, сэтгэж ирсэн, бодож ирсэн, шинжилж ирсэн, таньж ирсэн, үйлдэж ирсэн, амьдарч ирсэн. А тэгвэл өнөөдөр бид нар 5 дээрээ шүлжиж байна. 3D хэмжээс гэдэг бол гоё үнэтэй гар утас, гоё үнэтэй хувцас брэнд, гоё одоо хаус байшин, гоё 5 дал машин ч гэдэг юм уу. Энийний төлөө тэмүүлэх хүсэл. А тэгвэл 4D хэмжээс нь бол йог, бясалгал, эрүүл хооллолт, байгальд нэгдэх, байгаль руу ойртох гэдэг. Энэ бол дандаа 4D ухамсарын илэрлүүд. А тэгвэл 5D ухамсар гэдэг нь ерөөсөө бүх орчлон орвоод байгаа бүх юм холбоотой нэгдмэл уршдаг гэдгийг ухаарад ирж байгаа нь өөрөө 5D хэмжээс. Тэгэхээр экосистем гэдэг чинь тэр тэр хэсэг газар байгаа уул ус ургамал амьтан бүх юм хамтдаа хэн ч хэнийгээ дээрлэхгүй, устдахгүй, мөхөхгүй хамтдаа оршиг л экосистем гэж. Тэгвэл экосистем гэдэг чинь өөрөө 5D ухамсар байхгүй. Тэгэхээр бид нар эго оршихороо хүн энийг хүн дээр аваад ирэхээр бид нар эго оршихороо ганцаардаад би би гэд, а эко оршихороо буюу нөгөө 5D хэмжээсийн ухамсар төлөвшөөд ирэхээр бид бид болоод ирдэг. Тэгэхээр ялгаа нь ердөө энэ. Тэгэхээр өнөөдөр бол манай дэлхий дээр бол яг ийм хоёр төрлийн хэмжээс явагдаж байна. Тэгээд ирэхээр хүссэн хүсээгүй, а тэгээд яг энэ тохиолдолд бол манай энэ боловсролын систем гологдож эхэлж байна. Яагаад тэгэхээр өнөөдрийн энэ манай баруунаас Европоос хуулж авсан энэ боловсролын систем бол хүн төрөлхтний хөгжлийн дорой буруу үед бий болсон боловсролын систем. Өөрөөр хэлбэл хүмүүс иргэн шээгүй, хүмүүс мэдлэг байхгүй, мэрэгшээгүй, чадваргүй, мэдлэг цувралсан чадвар буюу ур чадвар байхгүй, мэрэгшээгүй үед бий болсон боловсролын систем. Тийм учраас өнөөдрийн боловсрол тэр бол тэр боловсролын систем бол хүнд мэдлэг өгдөг, хоолоо олж идэх, мэдлэг өгдөг, чадвар өгдөг. Энийг боловсрол гэдэг. Өөрөөр хэлбэл тархийг боловсруулад мэдл тархинд нь мэдлэг ухаарлал өгөөд биеийг мэрэгшүүлдэг байхгүй. Тэгээд бид нар тэр боловсрол мэрэгшил хоёроороо ажиллаа хийгээд цалингаа аваад хоолоо олж идээд гэр бүлээ тэжээгээд явдаг. За тэгвэл өнөөдөр энэ бол 3D түвшний л ухамсар. Ухамсарын түвшин. А гэтэл 5D түвшний хэмжээсийн ухамсарт шилжээд ирэхээр бид нар өнөөдөр энэ хангалтгүй болчихж байгаа. Энэ дээр нэмээд бүх юмыг байгаагаар нь хүлээн зөвшөөрдөг. Бүх одоо манай Монгол сууханд алтан дээд гэрээнд дэлснэр бол байгаа бүхэнтэй ээлтэй зохицох. Хорвоотой хоргүй зохицох гэдэг энэ 5D ухамсар, энэ хараа 5D ухамсарын энэ бүх юм хоорондоо холбоотой нэгдмэл оршдог гэдэг энэ ухамсарын төлөвшлийг манай энэ алтан дээд гэрээ суухан дотор ингээ хийц. Хорвоотой хоргүй зохицож амьдрах, байгаа бүхэнтэй ээлтэй зохицож амьдрах. Бүр аль хэдийн томьёолцсон юм. Бүр теорем болцсон. Тэгэхээр манай өвгдөөц энэ чинь бол хүний хүссэн үсээгүй тархинаас гараад биенээс гараад сэтгэл рүү ороо явчихж байгаа. Нөгөө IQ болоо явчихж байгаа. Нөгөө боловсрол чи IQ төвшөнд байсан бол одоо өнөөдөр 5D ухамсарын төвшин чи EQ шаард хөгжүүлээд төлөвшүүлээд эхэлж. Тэгэхээр цаашдаа хүн төрөлхтөн зөвхөн боловсрал мэрэгшил хоёр дээр биш, боловсрал мэрэгшил гэгэрэл гурав дээр. Өөрөөр хэлбэл тарих бие хоёр дээр нэмээд сэтгэлээ боловсруулах юу гэгэрүүлэх хэрэгтэй болчихж байгаа юм. Тэгвэл алтан дээдгээрээ сууханд юу гэж юм нэхэр гэгэрэлгүй боловсрал мэрэгшил хоёр бол сүйтгэхгүй зориулагдана гэж. Тэгээ өнөөдөр хардаа шинжлэх ухаан 4500 жил хөгжсөн. Шинжлэх ухааны ачаар бид нар маш өндөр түвшинд боловсрол мэрэгшил олж авсан. Тэг тэрүүнээрээ бид нар хот том том хот суурин өнөө нурааж усыг эргүүлсэн шүү. Гэтэл одоо үед бол тэр уулыг нурааж усыг эргүүлэх биш, а тэрнтэй зохицож амьдрах гэдэг юм руу. Яг тийм. Тэгэхээр нөгөө 5D ухамсар чинь ингэж орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг Бид нар хүссэн үсээгөө сэтгэлийн боловсрол, сэтгэлийн боловсрол гэхээс илүү төлөвшил хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр зэрэг манай өвгдээц энийг чинь хийгээд ирсэн байгаа байхгүй. Тэгтэл манай боловсролын систем бахил нөгөө анх үүсснээр нөгөө хүн төрөлхтөн шинжлэх ухаан хөгжээгүй, хүн төрөлхтөн иргэн юу боловсрол мэрэгшил олж иргэншээгүй байх үеийн тэдрийг боловсрол мэрэгшүүл олгож иргэншлийн анхны суурийг тавих үеийн тэр стандарт, тэр статус дээр хэвээрээ байв. Гэтэл боловсролын систем өнөөдөр боловсрол мэрэгшил хоёрын өмнө гэгэрэл гэдэг сэтгэлийн одоо төлөвшлийн юм орж гэгэрүүлгийн юм орж ирэхгүй бол, өөрөөр хэлэх юм бол боловсролын яам биш, гэгэрлийн яам болохгүй бол энэ болохоо очиад байгаа байхгүй. Өнөөдөр боловсрол мэрэгчлийг ер нь харьцангуй хангалттай олгож байна. А гэвч нөгөө боловсрол мэрэгчл эзэмшээд гарсан хүмүүс нь амьдрал дээр гараад болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ нийгмийг цочроосон том гэмт хэрэгүүд, энэ нялхас руугаа дайрч байгаа. Хоёулаа хэдэн жилийн өмнө ярьцлага хийхэд би хэлжээс буг чөтгөрүүд хүний хамгийн хүний амьтны ургамлын хамгийн нялх руу, хамгийн цэвэр ариун руу дайрдаг юм байна лээ гэж. Одоо яг тийм болцсон. Тэгэхээр энэ хүн төрөлхтөн дотор чинь өнөөдөр цөөн цаг гэж байгаа. Энэ 8 тэрбум хүн төрөлхтөн дотор чинь хүний арьс нөмөрсөн чөтгөрөнч байна, хүнэнч байна, араатнанч байна, амьтнанч байна, адгуусан ч байна. Тэгэхээр энэ 5D ухамсарын төвшөнд шилжээд байгаа нь яаж байгаа юм гэхээр энэ хүмүүсийг л шүүх гээд байгаа юм. Магадлан итгэмжлэгт оруулах гээд байна гэсэн үг. Тэгэхээр Баттхны сүнс хүний сүнс байна уу, тэнгэрийн сүнс байна уу, тамын сүнс байна уу, амьтны, араатны, адгуусны сүнс байна уу гэдгийг л ялгаа ангилах гэдэг байна. Нөгөө сортлно гэж ярьдаг шүү дээ. Сортлохгүй. Тэгэхээр энэ одоо тэр хүн төрөлхтөн дээр хийж байгаа цэвэрлэгээ чинь нараар дамжиж хийж байна. Нэг одоо энэ алтан дээд гэрээн дээр бол хэлж байгаа юм. Сансар огторгууд байгаа бүх одны гэрэл нараар дамжиж дэлхий рүү нэвтрэхтэй амьдралыг тэтгэдэг таван өнгийн туяа бол задардаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр тусж байгаа од болгоны гэрэл манайх бидэн лүү шууд ирдэг. Бүгдээрээ дэлхийд хамгийн ойрхон од наран дээр төвлөрөөд, наран дээр найраад, тэгээд наашаага бид нар лөө ирэхдээ бидний энэ амьгүй зүйлс чинь гэдгүй юм байна. Тэр нарны гэрэл чинь одоо хүмүүсийн амьд юмсын юмс руу шингэдэг. Тэгээд сүүлийн үед та нар анзаарч байгаа бол 20 сүүлийн 20 жилд болсон наран дээр болсон их тесрэлтүүд дэтийн тоотой сүүлийн 3 жилийн дотор болсон их тесрэлтүүдийн тоо тэнцэж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл 20 жилд болдог их тесрэлт сүүлийн 3 жилд наран дээр болоод, тэгээд тэр нь бүр нөгөө өмнөх болж ирснүүдээс 2 3 дахин их хүчтэй тесрэлтүүд болоод, тэгээ наран дээр нар гэдэг чинь өөрөө гэрэл, гэрэл гэдэг чинь гал, гал гэдэг чинь ариун юм. Тэгээд тэр ариун цагаан энерги чи өнөөдөр дэлхий дээр ирээд амьгүй юмд шингэхгүй, зөвхөн амьтай юмсад шингэн, амьтай юмсанд шингэхээрээ бидний тэр ухамсар оюунд шингэж байна. Ухамсар оюунд шингэхээрээ пийцхээр бол хар сүнстэй, хар одоо бодолтой, хар санаатай хүний хүнд тэр их гэрлийн энерги шингэхээр сөрөг резонанс гэж юм болдог. Сөрөг резонанс нь нөгөө эрг сөрөг тоог хооронд нэмж байгаа юм шиг нөгөө юм ингээд 0 заачдаг. Тэгэхээр сөрөг резонанс болоод нөгөө хар сүнстэй, хар санаатай хүмүүсийн хар амийн чанар улам нэмэгдээд, улам ихсээд, аа нөгөө гэрэлтэй цагаан сүнстэй хүмүүст нөгөө гой гэрлийн энерги чинь шингэхээр нөгөө хүний тэр гэрэл сүнсний гэрлийн цагаан энергийг улам эрг резонанс болоод улам өсгөөд, тэгэхээр хоёр тал ялгарл үүсэж шít. Цагаан энергитэй хүмүүсийнх нь нарны энергийг аваад улам нөгөө цагаан энерги нэгсээд, улам сайн чанар нэмэгдээд, улам ухаарц гэрээд гэгэрээд зөв болоод, а нөгөө хар энергитэй хүмүүсийнх нь шин авахаараа сөрөг резонанс болоод нөгөөдүүлийнх нь тэр хар юм улам ихсээд, тэгээд энэ нэг чөтгөрлөг чанарууд одоо хүмүүсийн дотроос энэ чөтгөрлөг чанарууд их ингэж овоо тоогож гарч ирээд, тэгээд энэ ялхас яг буг чөтгөр шиг амьдаараа буг чөтгөр болоод нялхас руу дайраад, эмс огт руу дайраад, өтгөс рүү дайраад, ингээд одоо дайрахгүй байхгүй юмгүй болоод ингээд. Тэгэхээр манай энэ дэлхий дээр хүн төрөлхтний оюун санаанд нэг иймэрхүү л юм болж байна. Тэгэхээр ер нь бол орчлын ертөнцид дэлхий гараг нарны аймагт болж байгаа оршихуун хэмжээсийн шилжилттэй холбоотой өөр ирэхгүй юм. Тэгээ энийг тайлбарлаад өгөх, энийг судлаад тайлбарлаад хариуг нь олоод өгөх тийм одоо шинжлэх ухааны эрдэмтэн ч алга, тийм академи хүрээлэн ч алга. Одоо тэгээд аль алийг хослуул судалмар айцсан болохоор маань битэл одоо нэг юм барагцаатай сууж. Тэгэхээр одоо нэгэнт байгалийн цэвэрлэгээ одоо явагдаад, энэ шилжилттэй холбоотой ингээд явагдаад эхэлсэн тохиолдолд одоо хүссэн үсээгүй тэр хар энергитэй нөхдөг бол бас тэр байгалийнхаа хуулиар одоо үгүй. Бид чи өлөө өөрийнхөө хуулиар явна. Явах нь шүү дээ. Хураагаад явна гэсэн. А тэгэхээр нөгөө нийтээр ер нь мэдээж одоо тэр сайн тал руугаа, гэрэл гэгээтэй тал руугаа өөрчлөгдөх тийм шаардлага өнөөдөр тийм алтан үе байна гэж би бодож байна л та. За гэтэл одоо яг энэ нэгцэгтэй үед бид нар зүгээр ингээд одоо нийгмийн байдлаас ингээ харахад бид нар тэр хар бараанаа л улам түгээгээл, дэлгэрүүлээл те одоо хар бараа мэдээллээр ингээд дүүрчихсэн сайн сайхныг ярьдаг, түгээдэг, тэрийг одоо олонд хүргэдэг хүн гэж баг байхгүй болчиход байгаа. Тэгэхээр бид нар энийг бас дагаж өөрчлөх юм шүү. Тий. Одоо энэ дээр хамгийн соргог ажиллах яг энэ цаг үеийг энэ манай нарны аймаг, манай дэлхийн гарагт болж байгаа энэ процесс, энэ одоо түүхэн үзэгдлийг одоо судалж мэдрээд хамгийн мэдрэмжтэй ажиллах хоёр байгууллага бол Монголын шинжлэх ухааны академи, Монголын боловсрол шинжлэх ухааны яам баггүй юу? Харамсалтай нь энийг хийхгүй шүү дээ. Тэгээд энэ нь одоо нэг хувь Баттган мэтийн хувь судлаачийн л үйл хэрэг болоод хувь судлаачид нь ч бас нарийн учраа олохгүй. Эний чинь физик мэдэхгүй, квант физик мэдэхгүй ийм хүн бол энийг Гэтэ сэтгэлийн боловсрол энэ төр гэдэг нэг юм уг нь яриад байгаа. Гэтэ нөгөө ургамлыг үндсээс нь ярихгүй, ишнээс нь яриад байгаатай адилхан болчихж байгаа. Тэгэхээр хүнд итгэл төрөхгүй, үнэмшил төрөхгүй. Тэгээд нөгөө итгэл үнэмшил төрөөгүй мэдээлэл мэдлэг чинь хүнд үйлдэл болохтой удаан байдаг ингээд. Тий. Өөр нэг зүйл нь одоо нэг монголчуудын тэр ёс бэлэгдэл, ёр гэд нэг зүйл биш үү? Одоо муу ёрлон, за ёс бэлэгдлээ алдсан гэд ингээд тэр одоо бас тэрлөөл одоо улам бүр саяын шилжилт ч гэсэн явж гин гэж ойлгож болох уу? Тий. Тэгэхээр ийм байгаа юм. Ёс гэд яг юу юм бэ? Ёр гэд яг юу юм бэ? Яг нэг айхтар тийм шинжлэх ухааны өгсөн тодорхойлт байхгүй. А монголчуудын уламжилт ойлголт тутмын амьдралд нь бол байж идэг. Тархи оюун цуснд нь угаасаа байж идэг. Тэгээд энэ хоёр үг л ер нь монголчуудыг одоо зөв оршихын тэнцвэр болж исэн юм байна гэж би бол олон жил хийсэн судалгааныхаа үр дүнгээс ойлгосон. Тэгэхээр нэг ийм юм байгаад байгаа. Ёс гэж яг юу юм гэсэн миний ойлгосноор бол энэ бол жам байна. Жам байна. За жам гэж юу юм гэхээр одоо нэг их хүмүүс жам ярьдаг, бичдэг болцсон. Гэтэ яг жам гэж юу ингээд асуухаар бас хариулж мэдэхгүй. За тэгээ энэ дээр бол нөгөө шинжлэх ухааны судалгаа, ийм шинжлэх ухаанцсан судалгаанууд хийж байгаа болсон хүмүүс ч юм бол их тодорхой ойлголттой гэж цаашаа судалгаа явдаг. Тэгээ би бол энэ яг жам гэж юу юм гэдэг дээр жаахан нухаж ажиллаж үзсэн. Тэгээд би түрүү хэллээ атмаас орчлон ертөнц хүртэл энэ хоёрын хооронд байгаа бүх юм квант юу систем, оршихуун систем. Оршихуун систем. За тэгвэл тэр оршихуун систем болгонд яг адилхан үйлчилдэг нэг хууль байна. Оршихуун хууль байна. За тэрийг тэр бол орчлонгийн одоо үндсэн хууль байна. Орчлонгийн тэр үндсэн хууль гэдэг чинь өөрөөр хэлбэл бүх системд ижилхэн үйлчилдэг нэг хууль гэдэг чинь түгээмэл хууль. А түгээмэл хууль гэдэг чинь юу юм? Түгээмэл хуулийн ард тэр яагаад түгээмэл болоод байгаа юм гэхээр тэр түгээмэл хуулийн ард үнэн байдаг. Үнэн гэдэг бол цор ганц байдаг. Худал гэдэг бол хязгааргүй олон байдаг. Тэгэхээр тэр үнэн гэдэг бол мөнхийн үнэн. Надад чамд энэ цаасанд, энэ төмөрт, тэр агаар, тэр салхинд бүгдэнд нь ижилхэн үйлчилдэг энэ үннийг туйлын үнэн гэж байна. А харин өнгөрсөн одоо ирээдүй аль ч цагт адилхан үйлчилдэг үннийг мөнхийн үнэн гэж. За тэгвэл тэр мөнхийн үнэн. Тэгэхээр тэр бүх системд адилхан үйлчлээд байгаа оршихуун тэр хуулийг хууль бол мөнхийн үнэн. А тэр мөнхийн үнэн бол түгээмэл хууль. Тэр түгээмэл хуулийг жам гэж. Өөрөөр хэлбэл орчлон даяар үйлчилж байгаа оршихуун үндсэн хуулийг л жам гэдэг. Ингэж яриул их ойлгомжтой бол. Тий, тэгэхээр жам гэдэг. За тэгвэл тэр жамыг хүний амьдрал дээр буулгаад авчраад хэрэгжүүлж байгааг нь ёс гэж байна. Тэгэхээр монголчуудын ёс гэдгийн цаана үнэн байна. Түгээмэл хууль байна. Мөнхийн үнэн байна. Тэгэхээр эн чинь монголчууд тэр түгээмэл хууль мөнхийн үннийг таньчихсан байжээ гэдгийг харуулад байгаа. За тэгвэл ёсын эсрэг зүйл ёр. Худал урамг зүйл. Тэгээд үнэн зүйлээс хизээч худал урамг, хизээч муу мухай юм гарахгүй, төрөхгүй. Тийм учраас үнэн зүйл бол дандаа сайн сайхан амар амгалан байдаг. А тэгвэл яг ёсын эсрэг зүйлийг ёр гэдэг байхгүй. Ёр гэдэг чинь худал урамг буюу муу мухай зүйл. Тэгэхээр монголчуудын ёс бэлэгдэл гэдэг чинь тэр үннийг, мөнхийн үннийг, тэр орчлон даяар үйлчилж байгаа түгээмэл хуулийг бэлэгдэж, тэрэндээс бий болж байгаа тэр амьдралын оршихуйн сайн сайхан болгоныг одоо дээдэлж байгаа, эрхэмлж байгаа, дархалж байгаа, тунгаглаж байгаа явдал бол бэлэгдэл байгаа байхгүй. Гэтэл бэлэгдэл гэдгийг өнөөдөр монгол хэл, монгол соёл судлалын шинжлэх ухаан, монгол хэлэнд буруу бичиж штэ. Бэлэг эрхтний бэл гэ дэл гэдгээр бичиж байна. Энэ чинь Б И Л И Г дэл хоёр И-тэй бичиг. Бэлэг эрхтний бэлэг. Одоо зүгээр нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг хооронд нь ялгаж байгаа юм шиг, улаан цагаан хоёрыг ялгаж байгаа юм шиг ийм ялгах тэмдэг болгоцсон. Үгүй, тэгтэл энэ чинь тэр туйлын үнэн, мөнх үнэн, тэр түгээмэл хууль, жам ёсыг таниад тэрэн дээр үндэслэж, тэр оюун санаагаараа тэр сайн сайхныг өөртөө дуудад татаж авчирж байгаа тэр чадварыг бэлэгдэл гэж. Тийм учраас монголчууд ёс бэлэгдэл ярьдаг байсан. Монголчуудыг ер нь бэлэгдлийн ард түмэн гэдэг шүү дээ. Яагаад тийм их бэлэгдэлтэй юм бэ? Энийг одоо өнөөдөр цаад 3D төвшин сэтгэгч нар чинь юу гэж яах гэхээр энэ монголчууд мугар сүсгтэй. Гэтэл энэ чинь нөгөө 3D төвшнөөс харахаар мухар сүсэг харагдаад байгаа боловч 5D төвшнөөс харахаар энэ чинь яалч байхгүй тэр үнний дуулал, тэр одоо түгээмэл хуулийг хэрэгжүүлж байгаа, дагаж мөрчж байгаа, тэрийг амьдралдаа дуудаж авчирж байгаа тийм агуу үйл явц, оюун санааны үйл явц байгаа байхгүй. За, тэгтэл нөгөө талд нь ёр зөхөл. Тэгээ монголчууд нэг ярьдаг штэ, ёс мэдэхгүй хүнд ёр алдахгүй. Тэгсэн чинь эн чинь цаашаа бэн шүү. Ёс мэдэхгүй хүнд ёр алдахгүй. А харин ёс мэдэхгүй хүнд буян тогтохгүй гэж. Аа, бас. Тий. За, ёр ёс мэдэхгүй хүнд ёр алдахгүй. Чи байж болно, тийм ээ? Байж болно. Мэдэхгүй юм. Мэдэхгүй юм чинь. А угаасаа мунхгийг өршөөдөг нь энэ байгалийн хууль юм бэлээ. За, мунхгийг өршөөдөг нь байгалийн хууль. Мунхаг гэдэг чинь огт мэдэхгүй байхыг мунхаг гэж байгаа. Тэрийг өршөөдөг нь байгалийн хууль. А гэтэл мэдсээр байж буруу хийгээд байвал энийг мунхагшил гэдэг. Энэ мунхагшлыг өршөөдөг. Монголчууд бол манай өвгд эц тийм л ёстой юм бэл, дэгтэй юм бэл. Мунхгийг мэдэхгүй байгаа буюу мунхгийг бол өршөөч. А мэдсээр байж буруу үлдээд байгаа, худлаа байгаад байгаа тэр мунхагшлыг бол хэзээ ч өршөөдөг. За, ийм ёстой юм бэлээ. Тэгэхээр тэр ёс юу, ёс мэдэхгүй нь буян тогтдоггүй. Буян тогтохгүй гэдэг чинь тэр. Тэгэхээр зэрэг өөрөөр мэдсээр байж үлдээд мунх мэдсээр байж ёс мэдэхгүй хүнд буян юу ёр тогтохгүй, наалдахгүй байж болгоч ёс мэдэхгүй хүнд ерөөл буян сайн сайхан ирдэггүй гэсэн үг. Тийм учраас монголчууд тэр үргэлж буянтай, заяатай, өөдөө тэнгэрлэг байхын тулд яадаг вөхөр тэр ёсоо дагж исэн. Ёсоо дээдэлж исэн, ёсоо сахиж исэн, ёсоо мөрдөж хойч үедээ өвлүүлж исэн. Одоо өнөөдөр ёс ярихаар ядаргаатай. Хаа илэрсэн баларсан. Тий. А тэгээд ёсгүй бид нар энэ барууны суурь иргэншлийнхний ёсгүй орчлонгийн жамыг таниагүй ёсгүй амьдралаар амьдраа бид өөдөлсөн аа. А ёстойгоо байхдаа бид нар өөдөө явсан шүү дээ. Тэгэхээр энд байна. За, тэгээд энэ дээр ингээд үндэслээд ирэхээр зэрэг хүнд хоёр зүйл гарч ирж байгаа. Яг энийг хүний амьдрал дээр буулгаад ирэхээр хоёр зүйл гарч ирж байгаа. Энэ физикт энерги харилцан үйлчлэлийн хууль, мэдээлэл харилцан үйлчлэлийн хууль гэж хоёр хууль байдаг. За, энерги харилцан үйлчлэлийн хуулийг бид нар цэнэг хадгалагдах юу, цэнэг эсрэг цэнгүү таталцдаг, ижил цэнгүү түлхэлцдэг гэдгээр нь мэднэ. Цэнэг цэнгийн харилцан үйлчлэлийн хууль гэдэг. Энэ бол энерги харилцан үйлчлэх хууль багхгүй юу? Цэнэг гэж байгаа бол цэнэг чинь өөрөө энерги. Гал энерги байдаг. А тэгээд эсрэг цэнгүү таталцдаг, ижил цэнгүү түлхэлцдэг. А гэтэл мэдээллийн харилцан үйлчлэлийн хууль гэдэг дахиад нэг хууль байна. Тэр хуулиар бол физикт тодорхойлогдсон. Тэр хуулиар бол ижил мэдээлүүд таталцаж, эсрэг мэдээлүүд түлхэлцдэг. За. Тий. А тэгэхээр зэрэг хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүн бие биедээ хайр сэтгэлтэй болоод нийлчихэж. Махан бие нь энерги байхгүй. Тэгээд эр эм хоёр эсрэг энерги хоорондоо таталцчих. А хоёр сүнс нь ижил мэдээлүүдтэй учраас хоёр сүнс нь хоорондоо ингэж биелдэг энэ хууль амьдрал дээр. Энэ үеийг бол жам гэдэг байгаа юм. Гэтэл одоо ингээд өөр асуудлууд үүсэж эхэлсэн. За, гэтэл түрүү өөрөө тэр бит хоёрын түрүүний асуулт дээр ярьсан. Тэр нарнаас ирж байгаа их гэрлийн энерги чинь нөгөө ижил энергитэй, ижил мэдээлэлтэй хүмүүс татаад авчихдээ. Муу муугаад Эсрэг нь бол түлхээ явуулчихдаг. Ингээд өөрийнх нь хар юм. Нөгөө сөрөг ирснаас гэдэг чинь түлхээд байгааг нь хэлж байгаа. Татаад өөртөө нэгтгэх нь гэдэг чинь эрэг ирснаас хэлж байгаа. Ингээд наран дээр болж байгаа тэр их тесрэлтийн тэр их хүчтэй гэрлийн энергиудыг дотроо эрэг энергитэй тийм хүмүүс нь татаж аваад улам тэр цагаан энерги нэмэгдээд, хар энергитэнүүд нь түлхэж хаяад улам хар энерги нэмэгдээд, ингээд нөгөө харгас хүмүүс чинь гарч ирээд байгаа. А гэтэл нөгөө талдаа хүмүүс бас тэр эрэг энергийг өөртөө татж аваа шингээгээд өөртөө нэмэр хийж байгаа улсууд бол сайхан ухаар цэгээрээ тэхэлж явж байгаа. За, тэгэхээр ийм нэг сонин үзэгдэл энэ манай дэлхийн гариг дээр болж байгаа. Энийг л шинжлэх ухааны үндэстэй ингээд тэр тусмаа бүр физикийн шинжлэх ухааны үндэстэй, энерги мэдээллийн харилцан хүчлийн хуулийн үндэстэй ойлгоод авчвал энэ дээр хинч эргэлзээ тэнгэлзээд байх явдалгүй болчих гээд байгаа юм л та. Түрүүн тэр нөгөө бэлэгдэл гэдгийг манайхан бэлэгдэл гэж бичдэг гэсэн шүү дээ. Энэтэй холбоотой одоо манайхан нэг сайн зүйлийг болохоор дандаа ингээл мундаг гэдэг ганц үгтэй те. А энийг бас хэл шинжээчд энэ муу, муухаг, мунаг те, мундаг гэдэг чи одоо нэг тэрний л ойролцоо бас яг тэр үндэс нь бол тийм одоо сайныг хэлдэг үг биш гэж тайлбарладаг юм билээ. Гэтэл манайхны одоо нэг нэгэндээ хамгийн их хэлдэг нэг урам хайрладаг үг нь л мундаг. Яг уу энэ хэл шинжлэлийнхэн яг нарийн мэрэгсэн улсууд энэ дээр тэр судалгаа шинжлэх ухааны талаас нь юм хэлэх байх. Зүгээр миний хувьд бол манжин үед маш их юм гуравсан байдаг. Жишээ нь одоо бид нар бүгдээрээ ашгүй гэж ярьж байна. Тий, ашгүй. Гэтэл аштай байгаа байхгүй юу? Ашигтай гэдэг үг. Аа, за, ашгүй. Аштай амьдрал дээр оршихуй дээр ирэхээр аштай болж. За, аштай юу да гэж байдаг шүү. Аштай юу да. Гэтэл одоо ашгүй ашгүй гэдэг юм чинь чамд ашиггүй л гэсэн үг. Аа, за. А гэтэл Уйгур Шинжаанд яваад очив. Уйгур Шинжааны монголчууд өнөөдөр бид нар шиг юм болохоор ингээ алга ташаад ингэхгүй. Аштай гэн. Аа, за за. Аштай тэр уламжлал үг нь яг бүтнээрээ хэвээр. За, нилээдгүү гэдэг үг. Одоо би одоо ч нилээд намайг дунд сургуульд байхад нилээд гэж заасан, би тэгж унс. Нилээд их, нилээд олон. Тэгэхэд одоо бүгд нилээдгүй. Тэгээд ийм буруу үгнүүд нь айгүй хурдан газар аваад халдварлаа явчихна. Зөв үг нь ерөөсөө ингээд халдварлахгүй. Тэгэхээр эн чинь яаж байгаа юм гэхээр ингэдэг юм байна. Дотор буй бүхэн гадна буй гэж нэг үг байдаг. Хүний дотор ямар мэдээлэл байна? Түрүүнээс хойш бит хоёрын ярьсан юм бол одоо матери ямар байхыг энерги шийддэг, энерги ямар байхыг мэдээлэл шийддэг. Энерги сайн муу энергитэй хүн гэж бид нар ярьдаг. Ямар тохиолдолд энерги муу болчиход байгаа юм гэхээр дотор агуулж байгаа мэдээлэл нь худлаа тохиолдолд муу энерги болчихж байгаа. Хар энерги болчихж. А ямар тохиолдолд энерги цагаан сайн энерги болчиход байгаа юм гэхээр дотор агуулж байгаа мэдээлэл нь зөв үнэн тохиолдолд тэр энерги цагаан болчихж байгаа. Өөрөөр хэлэх юм бол үнэн хүний энерги цагаан байна л гэсэн үг. Худалч хүний энерги хар байна л гэсэн үг. Худал хуран хүний энерги хар байна гэсэн үг. Заяа тавилан хар байна гэсэн үг. Тэгэхээр энэ дотор буй бүхэн гадна буй хүчээр хүний дотор талд ямар мэдээлэл байна? Үнэн мэдээлэл байгавал үннийг л татчихна. Худал мэдээлэл байгавал худалтай л нөгөө ижил мэдээлүүд таталцдаг байлаар худалтай л таталцсан. Тэгэхээр худал хуурмаг хүн худал хуурмагтай дурлна. Худал хуурмаг хүн худал хуурмагтай таалагдана. Үнэн хүн үнэндээ татагдана. Үнэн хүн үнэндээ таалагдана ч гэдэг юм. А гэтэл энд нэг жоохон хүүхэд гүйж явъя. Бит хоёр энд санаандгүй яриа сууж итэл би нэг эвгүй хараал хэлчихэд хэрвээ тэр хүүхдийн дотор таагүй мэдээлэл байгаа бол тэр хүүхд тэр хараалыг зүгээр тэрүүгээр анхаараагүй гүйж явахдаа тогтоог авчихна. Хэрвээ тэр хүүхдийн дотор нь үнэн зөв сайн мэдээлэл байгаа бол тэр хүүхд авахгүй, тогтоохгүй. Тэгэхээр бид нар нэг юм муу үгийг амархан тогтоогоод их сургуульд очиж хилжээл залхахаар балбуулаад одоо сурж өгдөггүй удаан сурдаг эн чинь тэр дотор нь тийм л юм тэрийг татах юм байхгүй. Тэгээд нэг ийм үг байдаг штэ. Хүний ярианаас, телевизээс, мэдээнээс, сошиалоос бид нар ер нь ингээд яг хүссэн үгээ л олж сонсдог. Хүссэн үгээ л олж уншдаг гэж. Хажуугаар нь зөндөө юм явж хат тэрийг хайчхаа зөвхөн өөрийнхөө л ойлгодог, өөрийнхөө л тэрийг барьж авдаг. Яагаад тэгэхээр нөгөө чиний дотор тэр мэдээлүүд байгаа учраас тэр. Жишээ нь би одоо ингээд нэг чи одоо нэг том физикчийн лекцэн суулаа. Тэр сул физикээр нь чиний нойр хүрнэ. Яагаад гэвэл чиний дотор физикийн мэдээлэл байхгүй учраас. А гэтэл сэтгүүл зүйн том лекцэнд суухад чи зүгээр ингээд цаг яаж өнгөрснийг мэдэхгүй. Яагаад гэвэл чиний дотор тэр сэтгүүл зүйн мэдээлэлүүд байгаа учраас ингээд таталцаал. Тэгэхээр одоо энэ зүгээр л энийг л ойлгочих хэрэгтэй байхгүй. Амьдралын бүх юмыг тайлаад өгч. Хэн хинтэйгээ учрах уу, хэн хэний үр хөвгт болох уу, хэн хэний хань ижил болох уу, хэн хэний найз нөхд болох уу, хэн зовх уу, жаргах уу гэдгийг энэ ижил мэдээлүүд таталцдаг хууль, эсрэг мэдээлүүд түлхэлдэг хууль шийдээд байгаа. байгаа байхгүй. Энийг ч одоо дэлхийн нийтээр сүүлийн үед одоо ер нь л энэ энерги, бясалгал, за тэгэл одоо нөгөө эрчим тий. Эрчим энерги гэдэг юм ялангуяа энэ Европ руу маш их түгээн дэлгэрч гэнэ гэж одоо Европт байгаа монголчууд ирээд одоо ярьдаг юм л тэр боллоо шүү дээ. Хүү одоо нөгөө бидний тэр нөгөө эрчим энерги ерөөсө тийм юм руу л одоо дэлхийн нийтээрээ шуурж гэн. Энэ нүдэнд харагч гарт баригдаж шүдэнд хазагддаг энэ материалыг бодит материуд чинь орчлонгийн 4.6%, цаад 94.6% нь энерги мэдээлэл эзэлж байна. Энерги мэдээлэл эзэлж байна. Юу хар энерги гэдэг зүйл 72% нь эзэлж байна. Ингээд ярихаар бид хүсэн үсээгүй. Энэ өөрөөр хэлбэл орчлон ертөнц чи өөрөө 5D биш 7D, 9D, 11D рүү дээр оршоод байна шүү дээ. 3D тэрний чинь өчүүхэн хэсгийг эзлээд байна шүү дээ. Тэгэхээр орчлон ертөнц өөрөө бүхэлдээ энэ одоо бидний мэдхгүй тэр 7D-гээс цааш хэмжээст оршиж байна. Гэтэл бид нар ингээд 3D төвшөнд байгаад тахаар болохгүй. Тэгэхээр тэр 3D-гээс 3D гэдэг чинь матери, тэгэл 4D болохоор энерги, 5D болохоор мэдээлэл рүү ороод ирнэ. Ингээд 7D-гээс цааш оюун болоод ирнэ. Ингэхэр чинь яах юм, бид нар өссөн үсээгүй тэр орчлон ертөнцийн жамыг дагаж бид нар тэр энэ 3D гэдэг чинь энэ орчлонгийн жорлон байгаа байхгүй. Энэ дотор суугаад байж болохгүй шүү дээ. Бид нар дараагийн тэр давхрууд руу дээд хэмжээс рүү бид нар дэвших хэвээр, оршихуй нүүдэл хийх хэвээр. Эний чинь л ингэж 3D-гээс 4D, 4D-гээс 5D дээшээ ингээ 9D, 10D, 13D рүү шилжиж байгаа. Эний чинь л монголчууд нүүдэл гэсэн байна. Түүнээс хаваржаа, намаржаа тойроод буудгийг нүүдэл гээгүй байна. Энэ алтан дээд гэрээн дотор, энэ Монгол суугаан дотор нүүдэл гэж энийг хэлж байна. Оршихуйн 3 том хэмжээсийг тэмдэглэж байна. Бидний харьцангуй үнэн гэж ярьдаг зүйл бол 3D хэмжээс матери. А бидний туйлын үнэн гэж ярьдаг зүйл бол 7D хэмжээс энерги. А бидний 13D хэмжээс гэж ярьдаг зүйл бол мэдээлэл, оюун санаа. Энэ гурыг л тодорхой. Тэгээд тэр 13D чинь энэ манай галактикийн төвшөнд мөнхийн үнэн байна. Тэгэхээр тэр юм матери хэлбэрээр, матери махан биеэр мөнхөрдөг. Тэр бид нар үхээд явхад бидний амьдралын мэдээлэл үлддэг. Энерги хадгалагдах хууль гэж байдаг. Гэтэл энерги түрүүн би хэллээ, дотроо мэдээлэл агуулдаг. Тэгээ агуулж байгаа мэдээллийнхээ одоо утгаас, үнэн худлаас хамаарат тэр энерги тодорхойлогддог. Тэгвэл бид нар ийм ахан бие үхээд өгөхөд бидний амьдралын мэдээлэл үлдэнэ. Тэр мэдээлэл яадаг вэхээр орчлонгийн нэг цэг дээр төвлөрж байна. Энийг энэ бол мөнх оршихуй байна. Энэ мэдээлэл хадгалагдах хуулиар энэ хэзээ ч устж үгүй болтгоо. Энэ мөнх оршихуй. Энийг Чингис хаан таниад мөнх тэнгэр гэд нэрлэлсэн байна. Тэгээд тэр мөнх тэнгэрийн ивэл хүчийг аваад, мөнхийн үнний ивэл хүчийг аваад ингээд энэ нүүдлийн соёлыг тогтооход их Монголыг хүчрхжүүлсэн байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө Баттхан бид миний одоо ингээд олон жил судлаад ярьсан юм аа. Энийг тэнгэр ярьсан тэнэгч гэдэг юм уу? Энийг галзуу авгаач гэдэг юм. Үгүй ээ. Өнөөдөр үнэнд үзэгч. Өнөөдөр яг таны одоо олон жилийн өмнө ярьжсэн юмнууд чи тэр үед хүмүүс ойлгодгүй. Юу энерги, мэдээлэл, юу тэнгэр те ингэж ярьдаг. Тэр үедээ харьцуулбал гэхдээ шал өөр болчихсныг та бас анзаарч байгаа. Тий, яагаад тэгэхээр би одоо л мэдчихэж шүү дээ. Та төрүүлээд яваад ирсэн баг. Яг гоо би жоохон төрүүлсэн байгаа байхгүй. Яагаад тэгэхээр зэрэг тэр наран дээр болж байгаа олон тесрэлтүүд. Би хэллээ шүү дээ. 20 жилд болдог тесрэлт 3 жил болцсон. Тэр тусмаа сая 3 сараас хойш 7 сар хүртэл бүр 4 том тесрэлт болцсон. Энэ тесрэлтүүдээс гарч байгаа энерги дэлхий дээр ирээд амьд амьтдын оюун ухаанд шингээд тэгээд тэр оюун санааг нь идэвхжүүлээд байгаа байхгүй юу? Тэр 5 дээр 4 дээр 5 дээр шилжүүлээд байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол хуучин ийм энергитэй байсан бол тэр наран дээрх энергийг аваад хүний энерги ингээд төвшин ахиад байгаа. Тэр хэрээрээ ухамсарлах нь өөр болоод байгаа. Тэгээд 5 дээр 4 дээр 5 дээр ухамсар нь шилжээд байгаа. А гэтэл шилжихгүй үлдээд байгаа нөхдүүд байна шүү дээ. Тийм тийм. Яг нь ер нь бидний нөгөө монголчуудын нийтлэг нэг юм нь бүр их л улам их л оюун санааны дөрвөлтөд ороод их л уур бухимдалтай хэлж байгаа үг, хийж байгаа үйлдэл нь те хоорондоо одоо тэрсэлдсэн, зодолдсон, нүдэлсэн, хараал, өрөөл, урсгасан нэг тийм харамсалтай. Тэгээд одоо тэрийг харахаар пэн ч одоо хөгжиж явах хэвээр заримдаа одоо бүр улам тэнэг болоод улам одоо ухамсаргүй дорой болоод яваад байгаа юм шиг бас. Энэ чинь бол одоо нөгөө Америкчүүдийн хэлдгээр бол шүүлт. Одоо яагаад тэгэхээр энэ олон ингээд Янз бүрийн амин чанартай хүмүүс идэв чинь тэр 5 дээр үү шилжүүл хэнийн шилжих юм. Хэнийн шилжих одоо конкурс явж гин гэсэн үг. Ээш явж гин гэсэн үг. Тэгээ их сургуульд хин орох юм гэдгийг шалгадаг шиг 5 дээр үү хин шилжиж амьдрах юм, үргэлжилж амьдрах юм. 3 дэгэрээ дуусах юм уу, бүр там руу унах юм уу гэдгийг л шалгаад байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь ингээд борооны дараах мөөг шиг ингэж арзалцаж гарч ирээд тэгээд энэ шалгахын тулд тэр наран дээрээс гэрлийн энерги өгчөнгүүт тэр энерги чи ирээд нөгөө сүнснийх нь оюуных нь энергиудыг ингээд нэмэгдүүлээд өдөөлтөнд оруулаад ирэхээр нөгөө хүний доторх жинхэнэ мөн чанар, амин чанар нь гарч ирээд тэгээ араат нь араатнараа авирлаад, адгуус нь адгууснараа авирлаад, хүн нь хүнээрээ ялгараад, тэ чөтгөр нь чөтгөрөөр ялгараад ингээд байгаа байхгүй. Гэхдээ одоо тийм шилжилт болж байгаа тохиолдолд бас нэг өсөндөө бас ирээдүйд жоохон гэрэл гэгээтэй юм шиг бас өөрчлөгдөх нь, хүмүүс гэгэрхэл рүүгээ явж гин, тэ сайн тал руугаа ингээд бас шилжилтийг хийж байгаа бол бидний одоо хамгийн их зовоод санаа зовдөг юм бол одоо энэ үр хөвгт маань ямар нийгэмд амьдрах болол шүү дээ. Энэ дээр бас нэлээд сайхан Тий. Надад бол сонсоход сайхан. Тий, бидний одоо хамгийн их зовж байгаа юм өөрийгөөхөөс илүү үр хөвгтэй, улс орноо. Яа, энэ Монголыг яаж үлдээч? Саяхан одоо тэр сошиалд нэг жоохон дунд сургуулийн охин миний ээж аав аавын үеийнхний л үлдээж өгсөн нэг юм. Үнэн штэ. 50 60 70-аад оныхны л бүтээсэн 90 оноос хойш бүтээсэн нийгэм өнөөдөр энэ. А гэтэл нөгөө талд нь 50 60 70-аад оныхонд үнэхээр энэ Монголыг одоо зөв хөгжүүлээд аваа явчих тийм оюуны потенциалгүй, тийм гарч идэлгүй байсан юм уу гэвэл үгүй байхгүй. Ягаад гэвэл байсан. Одоо надаас ихсүүлээд өөрөөс ч ихсүүлээд зөндөө байсан. Монголын төлөө одоо 90 оноос хойш тэмцэж ирсэн үе үеийн тэмцэгч нар байсан. Их орончид байсан. А юу гэж цололсон? Бүгдийн цээжээ дэлтдэг. Тэ? Попууд. Үгүй энэ үе чи өнгөрч чинь хөө. Яагаад тэгэхээр тэд нар дандаа 3 дийдээ үлдсэн байхгүй. А гэтэл эн чин 7 юу 5 дээр үү шилжилтэнд бэлтгэгдэлтэй ухамсараа бэлт. А хэрвээ чи наран дээрээс ирж байгаа энерги хэнийг ч ялахгүй өгж байгаа. Нарны гэрлэр цацаргаар дамжаад. Чи тэрийг авч ухамсараа өсөж чадахгүй бол чи амьд хүний төрөл биш. Чи дараагийн төрөлд амьсгал ураагаал чи дараагийн тэр амьтныхаа юу адгуусныхаа юу чөтгөрийнхөө төрөл рүү явна. Тэгэхээр хүний төрөлд үлдэх гэж байгаа бол чи өөрийгөө өөрчил. Шинчил энэ шин цагт өөрийгөө бэлт. Дунд сургуулийн ахлах ангийн хүүхдүүд их сургуульд орох гээд өөрийгөө яшт бэлддэг шиг бэлдэх хэрэгтэй байхгүй. Тий. Тий. Одоо тэгээд нөгөө нэг хэсэг бол одоо эрдэм номтой хүмүүс ялангуяа нөгөө номтой хүн нохоо мэт үзэгдэх цаг болж байгаа гэж сүүн цагийн богдод лүндэнд буудаг шиг л нэг тийм эрдэм номоос илүүтэй одоо тийм арга залтай хүмүүс нь дээшээ гарч ирдэг те, тэр хүмүүс удирддаг ийм зүйл рүү явлаа штэ. А тэгээд одоо бол бас энэ өөрчлөлтөөр энэ ер нь өөрчлөгдөх үү? Нэг өсөндөө байр байрандаа орчиж. Тий. Өөрөөр хэлэх юм бол тэр богдын лүндэн үнэн. Дээр нь одоо миний олж уншиж судалснаар бол богдын лүндөнгээс гадна зөндөө лүндэн байна. Ялангуяа манай энэ Алтан дээд гэрээ бол бүр тэнгэрийн лүндэн. Энэ тэгтээ тэнгэр тэнгэртэй бүр мөнх тэнгэрийн лүндэн. Энэ судар тэр чигээрээ лүндэн байхгүй. Яг өнөөдөр болох энэ бүх юмыг бүр тоочоо хэлсэн. Бүр улс төр, нийгэм, эдийн засаг, хүний оршихуй, амьдрах уу, хүний сэтгэл зүй, оюун сан бүр төрөл болгоноор нь хэлсэн. За тэгээд хамгийн гол нь лүндэн бол лүндэн л байдаг. Зүгээр ингэнэ л гэдгийг хэлдэг. А хамгийн гол нь Алтан дээд гэрээ сударт энээс яаж гарах уу гэдэг гарцын заасан баг. Тэрүүгээр бүр давуу байхгүй. За яаж гарах гэж. Тий. За тэгэхээр эхлээд лүндэнгээ яриад. Өнөөдөр бол үнэхээр одоо тэгээ энэ дотор хэлснээр бол одоо эрдэмтэй хүн одоо илүүд үзэгдэж. Мунхаг хүн орой залар. Тэ одоо өнөөдөр яг л тийм байгаа. За айл гэрийн оройдож, нийгмийн оройдож, салбаруудын оройдож, төрүүдийн оройдож бүгд тэр чигтэл дандаа мунхаггүй сууж. За дахиад дээр нь яаж юм гэхээр нөгөө Монгол төрт ёсны уламжлалаар бол энэ чинь хамгийн ухаалаг, хамгийн оюунлаг хэсэг нь тэр дээдэлтэй гарах хэрэгтэй. Тийм шүү. Тэгэхээр энэ лүндэн мөндөн энэ юмнуудыг чинь бол биднээс бол юу гэж үздэг байсан гэхээр бидрийг бол юу гэж хэлсэн гэхээр зэрэг а энийг баахан ид шид ярьсан. Ид шидэнд итгэсэн муухарсагтангүү. Гэтэл өнөөдөр энэ та хоёрын ярилцлагын эхнээс энэ хүртэл ярьсан зүйл өнөөдрийн энэ 5D хэмжээс энэ энерги мэдээллийн хууль, энерги мэдээллийн төвшний оршихуй, амьдрал, нийгэмшил, иргэншил энэ бүхэн чинь бол хүссэн үсээгүй тэрлүүл бидрийг хөтөлж байна. Бүр зам зүгийг луужин шиг зааж байна. Би юу яагаад ингэж хэлж байгаа юм гэхээр энэ физикт нэг ийм виртуал бөөмс гэдэг ойлголт байдаг. Тэгээд гэрлийн харилцан үйлчлэлийн дундаас бий болдог тийм виртуал бөөм. Виртуал бөөм гэхээр өнөөдөр баг хүн болгон мэдж байгаа. Ямар ч маскгүй, нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй тийм бөөм. Өөрөөр хэлбэл хоосон юм. За тэгвэл одоо энэ виртуал бөөм гэдгийг би бол хувьдаа бол сүнс гэж ойлгодог. За оюуны ийм бөөм байна гэж үзэж байгаа. За тэгэнгүүт энэ бөөмийг бол зөвхөн одоо онлоор нийцсэн байсан. Онлоор баталсан байсан ийм бөөм байна гэдэг. Тэгсэн чинь сая одоо 2 сарын өмнө эрдэмтэд, физикийн эрдэмтэд яасан гэхээр энэ виртуал бөөмс бодит матерт үйлчилж нөлөө үзүүлж чадж байгааг бүр туршлагаар баталсан. Бүр энерги импульс дамжуулж байгааг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр за би нэг уншчихсан одоогийн гандан тэгшлэнгийн хийдийн суурин дээр цанж гэж нэг жижигхэн хийд байж байгаад энэтхгийн нэг том лам ирээд энэ цанж хийдийн хамтаа ингээд ном хаялцсан. Тэгээ хоёулаа ингээд хийдийн гадаа зогсож байгаа. Тэр хийдийн цанж хийдийн ийм уртлын дугуй баг нь бас тэр 20 метрийн хол зайнаас гараа хэдхэн ингээд тэр багны тэр дугуй багныг хуваацсан гэж байгаа. Их бүдүүн. Одоо өөрөөр хэлбэл тэр баганд хүрэхгүйгээр хоосноор энэ чинь сая энэ байхгүй юу? Хоосон энэ виртуал бөөм бодит матерт нөлөөлж чадаад байна шүү дээ. Өстө нэг ид шид гэдэг. Оо ид шид чи энэ байхгүй. Ид гэдэг нь ид гэдэг нь биеийн хүч, булчингийн хүч, шид гэдэг нь оюуны хүч. Ингэж харуулж байгаа. Тэгвэл энэ ид шид чинь өнөөдөр зөвхөн шашинд байдаг, зөвхөн шашны мяндагтнууд одоо лам бөөд байдаг биш. Энэ чинь юунд давхар байна шүү дээ. Шинжлэх ухаанд ороод ирж байна. Батлагдаад ороод ирж байна. Тэгэхээр хүссэн хүсээгүй энэ 3D-гээс цааших энерги мэдээллийн ертөнцид бодод сэтгэж шийдэж үлдэж амьдрах энэ юм бидний ирээдүй болж орж ирж байгаа. Энэ шинжлэх ухаанд биднийг хөдөлгөх юм бол хөдөлгөх нь үнэн юм бол. За тэгэнгүүт яг тэр та бид хоёрын яриад байгаа. Тэр 3D төвшөнд сэтгэж байгаа хүмүүс чинь нөгөө мунхгуудаа дээш нь залаад. А нөгөө ийм оюуны чадaltaй, бядтай, шидтэнүүдээ уруу нь хаяж байгаа. Уруу нь хаяж байгаа. Яагаад тэгэхээр энэний учрыг би бас судалгааныхаа явцад оллоо. Нөгөө ижил мэдээлүүд таталцдаг хуулиар дахиад тэр яригдана. Ижил мэдээлүүд таталцдаг хуулиар нөгөө мунхаг хүний чинь дотор худлаа буруу мэдээлэл байгаа шин. Тэгэхээр худлаа ярьж байгаа хүн тэр хоёр хооронд контакт үүснэ. Худлаа ярьж байгаа хүн тэр нь таалагдана. Худлаа ярьж байгаа хүний юм үнийн юм шиг тэр мунхаг хүнд санагдана. А дотор нь үнэн мэдээл байгаа мэдлэг боловсролтой ухаалаг сэхэлэг хэсгийн дотор болвол тийм хүнд бол үнэн ярьж байгаа хүний үг үнэн санагдана. Үнэн ярьж байгаа хүн таалагдана, тэрэнд татагдана, тэрийг сонгоно. А тэгэхээр чин баттхан одоо нийгэм ойлгох гэж эхэлж байгаа энэ сая яриад байгаа энэ энерги мэдээллийн оршихуйг тийм ээ. Би одоо 10 20 жилийн өмнө ярихаар чин тэр мунхаг хүнд би тэнэг л харагдахаас яа. Галзуу шизон харагдахаас яах. Тэгэхээр энэ цөвөн цаг гэдэг чинь энийг л хэлээд байгаа. Ухаантнууд нь доор явж, мунхгууд нь дээр гарч, дахиад дээр нь бидний үг дээдсийн хүчрхэг үед ухаантнууд нь төрдөө илгээгдэж төрдөө одоо зүтгэжсэн бол өнөөдөр тэнгүүд нь тэр дээр очиод мунхгууд нь одоо төрийг удирдаад ингээд ийм учраас цөвөн цаг гэж энэ доор явах нь дээр гарч, а дээр явах нь доор сууж, худал нь үнэн болж, үнэн нь худал болж ингэж юм өөрчлөгдөж тий тэгээд ард түмэн худалд нь итгэдэг, худалд нь татагдаг, худлын сонгодог, а үнэн нь тэнд үнгүүдэж хоцордог. Энийг чинь цөөн цаг гэдэг юм бэл. Тэгэхээр энэ цөөн цагаас л хүн төрөлхтнийг аврах гэж өнөөдөр энэ орчлон ертөнцөөс энэ оршихуун шилжилтийг хийж гэн тэрийгэ нараар дамжуулж тэр их гэрлийн энергиэр өөрөө биднэрт гар хүрэхгүй шүү дээ. Зүгээр л гэрлийн энергиудыг явуулаад нарыг тэслээл их. Тэгээ нар яагаад тэсрээд байгаа юм? Нар ингээ хэвийн байгаа бол тэсрэхгүй шүү дээ. А цай хоол буцлахаараа яагаад дэвэрдэг юм? Буцлаад энерги нь халаад энерги нь хэсгэрээ дэвэрдэг байхгүй. Яг тэр шиг нар яагаад тэсрээд байгаа ойрхон ойрхон гэхээр тэр наран дээр цаанаас ирж байгаа энерги нь гэрлийн энерги нь ихсээд байгаа учраас нар тэрийгэ даахгүй тэсрээд гадагшлуулад байгаа байхгүй. Тэгэхээр мөнх тэнгэр эний чинь цаанаас нь ингээ хийгээд. Тэгэхээр энэ орчлон хорвооч ухаантай, удирдлагатай, өөрөө өөрийгөө зохион байгуулж удирдах хаана хэн болохгүй байна. Өнөөдөр Монголын төр хөө тэнд байгаа дорж гэмт хэрэг хийчих шүүхээр ялал тэнд байгаа цэцгээ хүн хуурчиж гэдэг тагатай адилхан Хянаж чадж байгаатай адилхан мөнх тэнгэр гэдэг орчлонгийн оюун ухаан энэ орчлонд байгаа бүх зүйлийг хянаад цаанаас нь удирдах зохицуулж байна. Биднэрт ирж гар хүрэхгүй, биднэрт харагдахгүй. Гэвч энерги мэдээлэлээр дамжуулаа хийчих. Нөгөө үүдлийн үр нь үүдлийн үр хууль гэдэг чинь энэ байхгүй. Тий. Тэгэхээр зэрэг нөгөө секрет гээл ном хэдэн жилийн өмнө гараад шуугуулаад байсан. Тэгсэн чинь тэр секретийн чинь яг энэ ижил мэдээл таталцдаг хуулийг мэдчихсэн манай өвгдөж. Амны бэлгээс ашт юм бэл. Санаа сайн бол. Сая энэ виртуал бөмсөр те чи бэлэг оюунаараа юуг бодож хүсэж дуудаж чадна тэр юм бодитоор чамд орж ирдэг. Тэгэхээр амны бэлэг гэдэг нь тэр мэдээлэл хэлж шít. Амаар гарч байгаа энерги мэдээлэл. А аштын бэлэг гэдэг нь тэр юм бодитоор орж ирэхийг хэлж шít. Ингээд манай өвгдөөц бол энэ бүхнээс харахад яалтч байхгүй өнөөдрийн энэ квант физикийн шинжилгээ ухаан квант физикийн хөгжлийн төвшөнд хүртсэн танин мэдхүйтэй байжээ. Тийм төвшөндөө энэ ардын зүүрчсэн үг мүг энэ бүх юмыг үлдээгээд энэ ёс Монголын ёс заншил, ёс бэлэгдэл, ёс болгоныг үлдээсэн байгаа юм. Түрүүний тэр нөгөө ямар ард түмэн байна, тийм төр байна гэдэг чинь яг түрүүний нөгөө мунхаг өөрсдөө юм худал мэдээлэлтэй учраас худлаа хүмүүсийг сонгоод байгаа гэдэг чинь л нөгөө ямар төр байна, ямар ард түмэн байна, тийм төр байна гэдэг чинь. Яг тэр. Өөрөөр хэлбэл төр хаанаас байгуулагдаж байгаа юм? Ард түмнээс байгуулагдаж байгаа. Төрийн их сурвалж нь ард түмэн. Тэгэхээр ард түмэн ямар байна? Төр нь тийм байна. Тэгэхээр энэ ард түмэн өөрөө 90 оноос хойш задарсан, задгайрсан, завхарсан, худал хуурмаг болсон, ашиг онжоо айгч болсон, мөнгөний төлөө юу ч хийхээс буцахгүй болсон, урвдаг, шарвдаг болсон, худалдаг. Энэний бодит үр дүн нь 90 оноос хойш тогтож байгаа төр. Одоо хоошоогоо бүр л дортоод байна шүү дээ. Тэгэхээр бид хүссэн хүсээгүй энэ ухамсар оюун нэг бол энергийн төвшөнд буюу тэр хэмжээ сагсан төвшөнд төлөвшүүлэхээс өөр аргагүй болчих واخгүй. Түрүүний алтан дээд өмнөний аялах хүнд яг тэгээд одоо энэ цөвөн цагийг хэрхэн гэтлэх эндээс гарах арга замыг ер нь юу гэж үзсэн байдгийг хэр удаа үргэлжилдгийг тэр цөвөн цаг нь. Ер нь алтан дээдгээр би түрүүн хэллээ. Систем гэж. Аа тэгсэн. А атмаас ахуулаад орчлон ертөнц хүртэл орч одоо бүх юм ганцаараа оршдог. Шувууд сүргээрээ оршино, амьтад сүргээрээ оршино, ургамал сүргээрээ ургана, мал амьтан сүргээрээ байна, бид нар сүргээрээ амьдарч байна. Одоо Монгол улс гэдэг чинь нэг л сүрг. Тэгээд дэлхийг хүндрэлтэн гэдэг чинь ч нэг сүрг. Тэгэхээр ерөөсөө сүргээс гадна Робинсон Крузо шиг ганцаараа амьдардаг хинч байхгүй. Өөрөөр хэлэх юм бол орчлын ертөнц өөрөө ийм 5D оршихуун 5D хэмжээст бүтээгдсэн байгаа байхгүй. Бүх юм ийм хамтын. Нэгдмэл холбоотой. Экосистем гэдэг чинь. Одоо энэ физикт квант холбоос гэж нэг үзэгдэл байдаг юм. Ингээд хоёр бөөмийг бүр хоорондоо бүр төсөөлшгүй хол. Одоо орчлон ертөнцийн хоёр захад байгаа. Орчлон ертөнцийн хоёр захад байгаа хоёр бөөм квант холбоостой хоёр бөөмийг нэгийг нь ялгүй өөрчлөхөд нөгөөх нь яг зэрэг өөрчлөлт орж идэг. Тэгэхээр нэгэнд нь өгж байгаа орж байгаа өөрчлөлт мэдээллийн өөрчлөлт нөгөө талд нь яг адилхан үрж идэг. Ингэж ийм нэг толбоосоор орчлон ертөнц холболцсон байгаа. Гэтэл бид нар ганц ганцаараа би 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 бүгдээрээ нэг том эгонууд. Гэтэл уг нь эко юу. Өө бүгдээрээ алив чи минь наашир би минь наашир алив бүгдээрээ хамтраа нэгд. За яах вэ? Ямар өөгүй хүн байх вэ? Тэр жижигхэн алдааг орхич гэдэг юм. Ингээд гоё юм нэгдмэл нэг экосистем бол. Тэгээд энэ атмаас ахуулаад хамгийн жижиг оршихуун систем бол атом. За тэгэл тэрнээс цааш молекул, бодис ингээл яваал тэгэл орчлон ертөнц хүртэл энэ хорвоод байгаа бүх юм систем. За тэгвэл тэр системийг дотроос орчлон ертөнц гэдэг том системийн доторх дараагийн систем нь галактик. Галактикийг манай өвгдээц таньчих. Сүүн зам галактик манай монголчуудын хэлдгээр Тэнгэрийн зааз галактикийг таньчих. За тэгээд энэ галактикуудын дотор оршихуун ямар одоо хууль үйлчлэлтгийг тогтоогоод тэр нь 3 онлоор илэрхийлчих. Гэрийн онол, мон онол, уялган онол. За энэ 3 онлоороо хүн ёс, шудраг ёс, арчилсан ёс гэдэг 3 ёсыг тогтоочиж. Одоо Монгол улсын их сургуульд чэжэд илдэгч нар одоо монголчууд арчлыг тогтоосон энэ төр гэж солиороод гэдэг одоо над мадыг нэр заахгүй ч гэсэн илээ зогсож байгаа багш нар байна шүү дээ. Тэгээд тэд нар бол 3D-гээс гараагүй. Би бол 5D биш 6 7D төвшөнд судалгаа хийж байгаа юм байхгүй. Олон жил явж. Тэгэхээр гэрийн онол, мон онол, уялгын онол гурваар хүн ёс буюу одоо хүнлэг ёс гэдэг юм буруу яриад байгаа юм. Яг манай энэ онолоор бол хүн ёс. Тэгээд хүнийг нэгдүгээр тавьдаг. Бүх юм хүн төвтэй байдаг. Энэ хүн ёс. За тэгээд хоёрдугаарт нь бол шударга ёс. Шударга ёс гэдэг чинь адил тэгш үйлчилгээ. Гуравт нь арчилсан ёс. Хамтын. Бүх улс төр хамтын, нийгэм хамтын, эдийн засаг хамтын, оршихуй хамтын, амьдрал хамтын, амжилт хамтын. Үр дүн хамтын. За энэ арчилсан ёс. Энэ гурыг тогтоож байна. За энэ гурван ёс гэдэг ёс гэдэг чинь жам гэх түрүүн ярьсан. Жам гэдэг чинь мөнхийн үнэн буюу түгээмэл хууль гэж ярьсан. За тэгвэл энэ түгээмэл хууль учраас бүх ард түмэнд тэгшин үүрнэ. За ийм учраас энэ гурван ёсыг тогтоогоод гурван жамыг тогтоосон энэ амьдралыг нийхэм гэж. Нийгэм биш, нийхэм. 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 Нийгэм гэвэл нийтээрээ гэмтэн болох тогтолцоо. А нийх тэгээ өнөөдөр бид нар бүгд гэмтэй. Биендээ өвчтөө энэ гэм мөн. Одоо банкн дөртөө энэ гэм мөн. Ингээд. За ингээд гэмтэн болох. А тэгвэл энэ гурван ёс, гурван жамыг тогтоосноор нийхэм гэдэг тогтолцоо бий болж байгаа. Нийхэм гэдэг нь нийтээрээ хэмтэй амьдрах тогтолцоо. Нийтийн хэм ёс л гэсэн үг шүү. Үгүй, нийтийн хэм ёс биш. Нийтээрээ яг нь нийтийн хэм ёс нэг утга нь мөн. Тэгэхдээ нийтээрээ хэмтэй орших тогтолцоо гэж. За тэгвэл хэм гэж юу юм бэ гэдгийг тодруулахын тулд энд хэлж байна. Альва юмны хэмжээ дутуул гэм болдог. Альва юмны хэмжээ хэтрүүл зэм болдог. Альва юмны хэмжээ яг тааруул хэм болдог гэж. За тэгэхээр хэмжээ дутахаар гэм буюу зовлон болт юм байна. Хэмжээ ихтгэр зэм буюу ял шийтгэл болт юм байна. А хэмжээ таарахаар хэм буюу үр дүн, өр өгөөж болт юм байна. Тэгвэл нийтээрээ хэмтэй амьдрах тогтолцоо гэдэг чинь нийтээрээ сайн сайхан амьдрах тогтолцоо. Энэ. За тэгтэл чинь тэр нийхэм гэдэг чинь нийхмийг байгуулснаар гурван онолоор гурван ёс буюу жамыг тогтоогоод нийхмийг нийтээрээ хэмтэй амьдрах тогтолцоог бий болгоод ирэхээр амьдралын 108 төвшин сайхан үүсдэг. Нийхэм гэдэг нь амьдралын 108 төвшин сайхан. 108 төвшин сайхнаар чи бид нар цадна. Энийг л нийтийн хэм гэдэг юм байна. Энэ амьдралын 108 төвшин сайхныг л нийтийн хэм гэдэг юм байна. Гэтэл өнөөдөр хэдэн ядуу амьдарч байна, хэдэн баян амьдарч байна, хэдэн өвчмөнтэй байна, хэдэн эрүүл байна. Нийтийн хэм биш байхгүй юм чинь. Нийтийн гэм байхгүй юм чинь. А шоронд байгаанууд нь бүр нийтийн зэмтэй сууж байгаа. Бид тэдрийг хамгаалж чадаагүй. Нийтийн зэм. За ингээ явж байна. Тэгэхээр нийхэм гэд. Тэгэхээр энэ арчил гэдгийг чинь заяа манай өвөг дээдс арчил гэдэг үгээр биш. Энэ арчил гэдэг үг чинь арга ятсан үг юм байна. Хөөхий нөгөө ардаа юу төрөө засгаа оршихуугаа хамтын болгож чадаагүй хүмүүсийн л одоо нэгхэн хүний хааны юу болгоцоход тэгээд тэрийг ардчилж ардад түгээж одоо хувьчлан гэдэг шиг ардчилж эрх мэдлээ ардад. Оо тий, энийг ядсан үг юм байна. А манай үг дээц энэ ардчлалын чинь тогтолцоог нийгэм амьдралын 108 төвшин сайхан гэдгээр айл 13 дугаар зуун тогтоогоод тэр амьдралын 108 төвшин сайхан чинь л нүүдлийн соёл юм байна. Ингээд нүүдлийн иргэншил юм байна. Ингээд тогтоочч. За тэгвэл энэ Монгол арчил гэдэг ном байгаа биз? Энэ арчлын эрэлт гэдэг ном би 12 онд бичсэн. 2012 онд. Энэ би Америк арчлыг нийгмийн салбар болгоноос хайгаад олоогүйгээ бичсэн. Тэгээд дараа нь би байглаас арчил хайсан. Манай энэ алтан дэдгэрээс манай өвөг дээдс байгалийн арчлыг дээр тулгуурлаж, байгалийн системүүдийн арчил дээр тулгуурлаж нийгмийн арчил тогтоосныг ойлгоод энийг энд бичсэн. Тэгээд дараагаар нь Монгол арчил 13 дугаар зуун тогтоосон. Чингис хааны тогтоосон. Нийхэм буюу амьдралын 108 төвшин сайхан гэдгээр тогтоосон энэ арчлалыг энд бичсэн. За ингээд энэ номнууд айл 12 онд ингээд 19 онд ингээд гарцсан. Тэгэхээр өнөөдөр энэ арчил чинь буруу байна. Яагаад би буруу гэж байгаа юм гэхээр сая би жинхэнэ арчил ямар байх ёстойг ярьчлаа. Системийн арчил байх юм байна. Системийн арчил буюу нийтийн арчил. Радикал арчил гэж энэ улс төрийн шинжлэх ухаанд нэрлэж байна. А гэтэл амьдрал дээр юу хэрэгцсэн гэхээр либерал арчил хэрэгцсэн. Либерал арчил гэдэг нь хувь хүний эрх чөлөө. Системийн арчил гэдэг чинь нийтийн буюу нийтийн эрх ашиг нэгдүгээр тавигддаг. Гэтэл либерал арчлаар тэр системийг бүрдүүлж байгаа нэг нөхрийн эрх ашиг нэгдүгээр тавигддаг. Тэгээд энэ хувьч өмч ховчил мовчил энэ бүх юм чинь заа юу. Нөгөө системийг бүрдүүлж байгаа нэг нөхрийн төлөө ажиллаад ахаар систем нь хаягдаад яг манай Монгол улс шиг өнөөдрийн улс шиг ингэж хэдэн хүмүүс тасраад алга болсон. Тэгэхээр ер нь ингээ харахаар либералийн эрийн үе өнгөрчөж. Ер нь либералийн эрийн үе дуусч байна. Өөрөөр хэлбэл одоо тэгээ энэ алтан дэдгэрээ суухан дотор хэлж шít. Мянган сэтгэхгүй байвч чиний тархинд удирдуулна. Өөрөөр хэлбэл системийн эрх ашиг, радикал арчил гэж ингэж хэрэгжинэ гэдгийг хэлээд өгч байгаа. А гэтэл одоо өнөөдөр ингээд нэг айл, нэг өрх гэр гэдэг чинь 6 ам бүлтэй нэг өрх гэр гэдэг чинь нэг систем мөн. Аа гэтэл тэр айл 6 ам бүлийнхээ нийтийн хүлээн зөвшөөр нийтийн эрх ашигыг барьж шийдвэр гаргаж явах хэрэгтэй болохоос тэнд байгаа нэг отхон эрх хүүгийн төлөө юм уу нэг ганц дөрвөн хүүтэй нэг айл нэг охинтой айл өгөхөд ганц охины эрх ашигыг барьж шийдвэр гаргаж болохгүй болчихсон. Тэгэхээр хувь хүний эрх чөлөө яриад ахаар өнөөдөр Монголч тэр дэлхийч тэр Монголын сүүлийн 35 жил хуулсан дэлхийн тэр арчилч тэр ингээд либерал арчил. Өөрөөр хэлбэл бол системийг бүрдүүлж байгаа хэсгүүдийн эрх ашигыг нэгдүгээр тавиад системээ орхичод байгаа учраас систем нь бутраад байгаа байхгүй. Тэгэхээр хувь хүмүүс эрх чөлөөтэй юу дуртайгаа хийж болж гин, хүн алж болж гин, хүрээ талж болж гин, ялхсыг хүчирхийлж болж гин. А гэвч улс орон сүрээд байна шүү дээ. Өнөөдөр би гэртээ сайхан амьдраад төвш 108-ын төвшин сайхныг бий болгоод улс нийгэм маань ийм дорой байхад би санаа амар унтаж чадах уу? Чадахгүй шүү дээ. Яагаад гэвэл хүн заавал нэг жигүүр чинь доголдно. Тэгэхээр өрөх гэрчинд сайхан, улс гэрчинд сайхан байжээж хоёулаа сайхан байжээж чи сэтгэл амар байна. А гэтэл энэ харилцаа алдагдчих. Энэ тэнцвэрийн харилцаа алдагдаад ирэхээр энэ гадаа нийгэм чинь өнөөдөр 108 муу муухайгийн үүр орон буюу тамын орон болчиход байгаа. А тэгээд эннийс гаргах, энийг засах, энийг олж харах, энэний гарч шийдлийг олох төр зэсэг байхгүй. Төрд нь дандаа муухгүй төчөө суудсан. Тэгээд төрийн буюу парламентын дандаа амьдрал мэдэхгүй 20 хэдэн настай хүүхдүүд, 30 хэдэн настай хүүхдүүд очиод бүрдүүлсэн. Гэхдээ тэр 20 хэдэн настай жагсаалтын нэг жагссан инженерийн мэдлэг чадвар тэр ажлын талбар дээр, тэр бүтээн байгуулалтын талбар дээр хэрэгтэй. Түүнээс тэнд бодлого боловсрол тэрий чинь насаараа хийцэн зовлон жаргал сайн мөг туулцсан туршлагатай хүн бодлого боловсруулдаг болохоос ямар туршлагагүй залуу хүн тэр эрч хүчээ мэдлэг чадвараа тэр бүтээн байгуулалтанд зориулах хэрэгтэй. Тэгэхээр ийм юу ч мэдэхгүй бүр улс төрний системийн өмнөөс бодлого боловсруулах нь битгээл өөрийгөө ч одоо бүрэн нөлөөлж чадахгүй хүүхдүүдийг аваачаад төрд аваачаа хийсэн. Гэр бүлч зохиож. Тий, гэр бүлч зохиогоогүй. За тэгээд одоо манай энэ нийслэлийн даргач гэдэг юм уу одоо энэ бусад энэ ерөнхий сайд байсан огцорсон хүмүүн эдгээр чи ерөөсөө нийгэмд ажиллаж үзээгүй. Бодиттой ингэж ачаа өөрч, зовлон жаргал туулж ажиллаж үзээгүй. Зүгээр л сайхан нөгөө улс төрийн нам гэдэг тогооноос хошуугаа дүрэл өнөөдрийг хүрт. Тэгэхээр эднэр бүх юмыг амархнаар бодож байна. Ардууд яаж шүд зууж тэсэж байгааг эднэр мэдэхгүй хөөхгүй. Тэгээд ардаасаа салаад явчихсан. Тэгээд төр нь ийм мөнхгүй дарт үрцэн. Тэгэхээр эн чинь одоо нийгэм, улс нийгэм энэ манай Монгол улс гэдэг энэ систем чинь удирдлаггүй өөрөө өөрийгөө зохион байгуулж чадахгүй болчихж байгаа учраас бүх юм эмгцэгцгүй. Бүх юм ундуу сундуу. Бүх юм анхаарал хяналтгүй. Одоо хүүхдүүдийг хар. Ямар ч анхаарал хяналтгүй. Зүгээр л одоо ямар хэцүү хойч үе босч ирж байна. Сэтгэл зовоож байна. Дараа нь энэ нийгмийн сэтгэл зүг хар. Амиа оруулж байгаа хүмүүс, гэр бүл салалт, энэ галзуугийн болнист очиж хөвч байгаа хүмүүс хар да. Нийгмийн сэтгэл зүй ямар ч хяналтгүй болчихлоо. Хин энэ дээр хянах юм? Хятадууд үе төмөрөө ороод ирсэн. Ингээд за дотроосоо өшөө том том аюулууд босч ирж байна. Ингээд одоо ерөөсөө энэ мануудын бидний тэр одоо 10 20 жил 20 гаруй жилийн өмнөөс дуугарч эхэлсэн тэр үетэй харьцаа тэр бол дөнгөж юм муу юм эхэлж исэн. А одоо бол энэ муу юм чинь бүр туйлдаа хүрч шít. Тийм шүү дээ. Одоо туйлдаа хүрч. Хүний амьдрал дээр бүх үйлдвэрийн амьдралд ороод ирсэн. Тэгсэн. Тэгэхээр энэ дээр чинь заавал нэг арга хэмжээ авах хэрэгтэй. Оросууд хичнээн сайн хөршиж ирээд бидэрт туслахгүй, а хятадууд сайн хөрш ирээд туслахгүй. Ирээ туслахгүй. А бид нар гараа сунгаач гэвэл тэд нар туслах байх. Өөрсдийнхөө боломжийн хэмжээнд. Улс үндэстний энэ системийн хувь зээг хэн шийдэх юм? Энэ 3.5 сая иргэдэл шийднэ. Шийдэхин тулд яах ёстой юм? Бид нар шинжлэх ухааны үндэстэй шийдэхин тулд өнөөдөр энэ физиктэйгээ, энэ квант физиктэйгээ, энэ шинжлэх ухаантайгаа мөр зэрэгцэх ёстой. Квант физик чинь өнөөдөр виртуал бөөн буюу сүнсийг батлах хэмжээнд батлах онол онлоор болон туршилтаар батлаад гараад ирж хахад энийг мэдэхгүй мануудыг элгээ дараа шоолоод сууж байгаа доктор, профессор, эрдэмтдтэй юу ярих вэ? Өөрсдөө дэндүү хоцрогдсон. Ийм байгаа байхгүй. Түрүүн одоо энэний гарах гарц тухайлбал та түрүү Аа тий. Тий. Үнний аялгууд. Тий, тэгэхээр зэрэг би түрүүн гарц нь энэ байна л гэдгийг ерөөсөө жинхэнэ ардчлалыг тогтоох тэр онол чинь те энэ нийтийн эрх шиг. Ерөөсөө тэр хараа гурван онол, гурван онол дээр суурилсан гурван ёс буюу жам, гурван ёс жам хэрэгжээд ирэхээр тэр нийхэм тогтож байна. Нийхэм тогтоод ирэхээр тэр нийхэм гэдэг чинь өөрөө амьдралын 108 төвшин сайхан байна. Энэ чинь өөрөө бидний өнөөдрийн тогтоох гэж зориод байгаа хүнлэг арчилсан нэрнгүй нийгэм чинь энэ байна. Гэтэл энийг өнөөдөр одоо өвөг дээдс маань аль хэдийн практик төвшөнд хэрэгжүүлээд дэлхийд улсаа мандуулад ингээд үлгэр жишээ болцсон байхад бид нар өнөөдөр өвгдийгөө нэг хоосон тархиар энийг хийсэн юм шиг бодож сууж, бид нар өнөөдөр нэг рестораны нэг тавг хоол хийсэн ч ямар тэрний тухай орц найрлага порц ч ингээд ямар их мэдлэгтэй байж ич тэр хоолыг хийх үү? А тэгтэл ийм дэлхийн үн төрөлхтний түүхэнд хосгүй ийм одоо хүчрэг улсыг байгуулад, хамгийн гол нь инх тунх үнэн амар амгалан улсыг байгуулсан энэ өвгдийн тарих хоосон байсан гэдэгт би итгэхгүй байна. А тэгээ энийг ч энэ талаар ч би судалгаа хийгээд сая би тэр Чингис хааны удирдлагын манлайл гэдэг ном бичээд одоо дуусаад хэвлэлтэн шилжүүлэх байж. Тэр ном болвол номонд бол ерөөсөө энэ Чингис хааны энэ одоо удирдлагын арга барилаараа бусдаас бусад эрт цагийн болон өнөө цагийн удирдагчдаас юугаараа ялгараад байгаа юм гэхээр ерөөсөө тэр удирдлагын мөн чанар нь, амин чанар нь мэдлэг байна. Түүнд өвлсөн үг дээдсийн мэдлэг, а өөрийнх нь бүтээсэн мэдлэг байна. Мөнх тэнгэр шүтлэг буюу сүнслэг байдал байна гэдгийг л тэр хоёроороо ялгарч байна. Тэрийг гаргаж ирсэн. Тэгээ тэр тухай номоо одоо удахгүй гаргана. Нээлттэй юм. Тэгэхээр өнөөдөр Чингис хаан шиг сэтгэж байгаа дундаж IQ 150-аас дээш гарцсан том том эрдэмтэд дэлхийгээр дүүрэн байна. А тэд нар өнөөдөр яагаад Чингис хаан шиг болж агуу удирдагч болж чадахгүй, Чингис хааны бүтээснийг бүтээж чадахгүй байгаа юм гэхээр тэдний тархинд Чингис хааны тархинд байсан мэдлэг байхгүй. Тэгээ ер нь хүний ухааныг, хүний ухамсар сэтгэхүйг бүрдүүлдэг, ургуулдаг хөрс нь мэдлэг байдаг байна. Мэдлэг хэдий өргөн байна. Сэтгэхүй тийм хүчтэй байдаг. Мэдлэг хэдий үнэн байна. Сэтгэхүй тийм оновчтой байдаг. Тэгэхээр мэдлэгээ гэдэг хөрснөөс тэр хүний ухаан, ухамсар, оюун ургаж идэг. Тэгтэл тэр мэдлэггүй хүн ямар тийм оюун ухамсар ярих юм. Тийм учраас энэ гарц шийдлийн хувьд бол хангалттай гарц шийдэл байна. Би одоо нэг тайлан тавих гээд байгаа. Монголын төрт ёсыг яаж байгуулсан гэд гарц шийдлийг нодлон тэр мөнхийн үнэн Монгол төрт ёс, Монгол хүн ёс гэд гурван бат ном нодлон нээлттэйсэн. Тэрүүгээр гаргаад тавьсан, хоёулаа тэрийг нийгэм түргэсэн. А одоо тэр нүүдлийн соёлыг байгуулсан, нүүдлийн философи дээр нүүдлийн соёлыг байгуулсан дөрвөн бат нь бэлтгэгдэж байна. Дахиад одоо тэр орчлон ертөнцийн тэр системийг таньсан тэр мэдлгүүд нь бүр квант физикээр тайлбарлагдаад ингээд явж байна. Тэгэхээр өнөөдөр ингээд гар утсанд нь хиймэл оюун ухаан ороод ирж байгаа байхгүй. Хиймэл оюун ухааныг одоо юм орчуулуулад мэдээлэл хайлгаад ингээд зараад эхлэхээрээ хүн төрөлхтөн сая анхаарч эхэлж байгаа. За тэгэнгүүт энэ хиймэл оюун ухааныг бүтээсэн онол нь юу юм? Квант онол. Квант онолыг физикийн шинжлэх ухаан 120 20 жилийн өмнө нээсэн. 120 одоогоос 120 жилийн өмнө квант онолыг физикийн шинжлэх ухаан нээсэн. Гэвч тэр онолыг өнөөдөр л хүн төрөлхтөн анхаарч эхэлж байна. Дөнгөж анхаарч эхэлж байна. Ойлгохтлаа бас цаг орно. Анхаарч эхэлж байна. За анхаараа яагаад анхаарсан гэхээр сайндаа биш. Гар утсанд нь квант онолоор бүтээсэн хиймэл оюун ухаан ороод ирсэн. Интернет ороод ирсэн учраас одоо анхаарч эхэлж байна. За нэг, хоёрдугаарт квант онолын дараагийн онолыг квант таталцлын онол гэдэг. Тэр квант таталцлын онолыг физикийн шинжлэх ухаан нээх гээд 120 жил чармайж байна. Амжаагүй, чадаагүй. Бүр гаццсан. Бүр гаццсан. Энийг би бас удаа дараа ярьж байгаа. А тэгвэл тэр квант онолыг одоо би олон жил хийсэн судалгааныхаа үндсэн дээр тэр квант таталцлын онолыг физикийн шинжлэх ухааны нээх гээд 120 жил гацчаад зүтгээд гацчаад байгаа тэр квант таталцлын онолыг Чингис хаан нээчжээ. Тэр нь уялгын онол гэдэг онол байжээ гэдгийг алтан дээд гэрээ судартай 20 жил ноцолтоод би одоо өөрийнхөө тархины хэмжээнд ойлгоод тэрүүгээрээ би энэ Чингис хааны нээсэн бүх юмны онол гэдэг ном бичээд энэ байгалийн нэгдмэл онол буюу бүх юмны онол гэж шинжлэх ухааны нэршлэн. А яг онол гэдэг чи одоо энэ нөгөө системийг л бас яриад байна. Нөгөө системийн онол, системийг доктортой оршоож байгаа. Тэр онол багхгүй юу? Тэгэхээр Монгол их Монгол улсыг тогтвортой орших тэр онол нь энэ бүх юмны уялгын онол байсан. Уялгын онол нь өнөөдрийн тэр физикийн шинжлэх ухааны нээх гээд одоо хүчин зүтгээд байгаа 120 жил зүтгэж байгаа тэр онол. Квант таталцлын онол. Тэгэхээр бид нар бол нэрээ оюуны хувьд дэндүү хол байгааз 120 жилийн өмнө нээгээд амьдралд нэвтрүүлээд практик хэрэглээ болгоод гар утас болгоод интернет компьютер болгоод эцэст нь хиймэл оюухан болгохтол сая одоо квант онол руу энийг бүтээсэн квант онол руу одоо л анхаарч эхэлж байгаа. За ойлголтлоо бас нэг 10 20 жил. А тэгтэл квант онолыг нээчгээд физикийн шинжлэх ухаан зүгээр суугаагүй байхгүй. Энийний дараагийн онол квант татцлын онол гэдгийг нээх гэж 120 жил зүтгэсэн. Харамсалтай нь математикийн шинжлэх ухаан дууссан. Өөрөөр хэлбэл гацсан байдалд орсон. Тэгээд сууж байгаа байхгүй юу? А тэгэхэд тэр онол нь томьёогоор нэгдэх боломжгүй. Ер нь ямар ч шинжлэх ухаан онолын өндөр түвшинд гараад ирэхээр философи агуулгатай болдог. А тийм философи агуулгах хэлбэрээр нь Чингис хаан нийцсэн байна. Тэрүүгээрээ их цэцгийг тогтоогоод нүүдлийн соёл иргэншлийг байгуулад их Монголыг хүчирхэгжүүлчихжээ. Пакс Монголыг тогтоочжээ гэж би бол өөрийнхөө судалгаан дээр тэг дүгнсэн. Тэгээд тэрийг энэ ном болгоод Монголын ард түмэнд хэдийний танилцуулсан байна. Тэгэхээр бид нар өвөг дээдсээ бас амжилж болохгүй. Юм харагдаж байгаа шиг байдгүй. Суурин иргэншил өнөөдөр дутуу юмгүй алгалсан цэцэг шиг бүх юм нь байгаа юм шиг харагдаж байгаа боловч шинжлэх ухааныхаа оргил онол сүүлчийн онолыг нээж чадаагүй 120 жил гацчихад байж байна. Тэгтэл бидний өвөг дээдсийн бий болгосон нүүдлийн иргэншил малчин амьдрал ахуй дээр юу ч байхгүй юм шиг боловч бүх юм байгаа. Амар амгалан, үнэн шударга ёс, арчил, нийхэм, амьдралын 108 төвшин сайхан, хүчрхэгжил, бадрал. Өнөөдрийн шинжлэх ухааны гацаад байгаа зүйлийг тайлах нь. Өөрөөр хэлбэл манай өвөг дээдсийн мэдлэг энэ Монгол суухаа мөнх тэнгэрийн ухаан чинь өнөөдрийн шинжлэх ухааны гац юу гацчаад байгаа шинжлэх ухааны давчсан. Тэр гацааг нь гаргаад дээдлийн хийцэн. Мөсөн уулын орой нь манай өвөг дээдсийн мэдлэг баг. Мөнх тэнгэр мэдлэг. Тэгэхээр бид ингэж 3D төвшөнд хэтэрхий хашигдсанаас болоод өнөөдөр энэ бүхнийг хүлээж авах, ойлгох оюуны потенциал болчихно. А гэтэл манай би миний азтай нөгөө хар залуу 22 3 настай их сургуулийн багш болоод квант физик заагаад квант физикээр эрдэм судалгааны ажил хийгээд ирэхэнгүүт явж явж бүх юмсыг үүсгэж байгаа атом молекул чинь гүндээ очиод квант гэдэг ямар ч маскгүй энергийн багцаас бүтчихэж байгаа байхгүй. Энергийн багцаас. Тэгэнгүүт энерги чинь нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй хоосон. Тэгэнгүүт тэр хоосон гэдгийг чинь би тэр буддингүү ухаан мухаан философи, милософи, эзотерик тэр байж болох бүхэл юмнаас хайгаад маш олон жил уншиж судлаад хариу хоосныг хайгаад хоосон гэдэг нь оргуу хоос юм, ортой хоос юм уу? Энэ ортой хоос юм бол яг юу ингээ хайгаад ингээ явсаар байгаад тэгээ сүүлд нь бөөмөргөл рүү ороод тэнгэр шүтлэг рүү орж явж байгаад энэ алтан дээдгэрээ судартай 2005 онд уучраад тэгээ энэ судрыг 15 жил нухсныхаа дараа энэ судар дотор энэ миний хайсан тэр хариулт байна. Яагаад бодит болгон атом молекулын гүндээ хоосноос бүтээд байгаа юм. Тэр хоос нь ортой хоос юм байна. Тэр ортой хоос нь энерги мэдээлэл юм байна гэд ойлгоод тэгээд энэ номыг бичээд гаргасан. Одоо би энийг одоо эрдэм шинжилгээний өгүүл болгоод статистик болгоод олон улсын судалгааны сэтгүүлд явахар бэлтгэж байна. Ирэх жилээс хэвлэгдээд эхлэх болов уу гэж бодож байна. Тэгэхээр бид болвол одоо агуу их өвгдээцэн ялангуяа манай өвгдээцийг бол дайн байлдаан хүчээр тэр булчингийн хүчээр бол хүмүүс мэднэ. Тэрийг яриач нэмэргүй одоо тэр их хүч хаанаас гарав? Оюунаас гарсан байна. Тэр мэдлэг танин мэдхүүгээс гарсан байна. Тэр 5D хэмжээс түүнээс цааших хэмжээст оршиж чадсан тэдний тэр оюун ухамсараас гарсан байна. Одоо энийг бид нар ойлгох ёстой. Хүссэн хүсээгүй бид энэ рүү л явна. Тэгэхээр монголчуудад одоо тэр суурь нь бол байна шүү дээ. Үг дээдсээс ирсэн тэр энерги мэдээллийн хуулиараа бол одоо тэр сайн зүйлүүд нь тэр ухаарлал гэгэрэл энэ болох нь байгаад байна. Тэгвэл энийг одоо бас нэг өөрчлөхөд хэл амархан байх бах уг нь тий. Тий, тийм учраас энэ алтан дээд гэрээн дотор байгаа энэ үг дээдсхийн агуу мэдлэгийг шинжлэх ухааны тай харьцахуйц ийм төвшний зарим талаар шинжлэх ухааны мэдлэгээс давтсан мэдлэг гэдгийг харуулахын тулд харьцуулсан судалгаа хийх ёстой. Тэгээ би бол одоо сүүлийн 5 6 7 жил харьцуулсан судалгаа хийгээд тэгээд өөрөө мэдж байгаа нодлон тэр физик, квант физикээр харьцуулсан судалгаа хийгээд номын нээлт хийгээд ингэсэн одоо энийг олон улс руу хэвлэх гэж байна. Тэрний дараа би юу хийлээ? Философи. Философоор харьцуулсан судалгаа хийгээд нүүдлийн философи гэдэг юмыг гаргаж ирээд нүүдлийн философи, нүүдлийн соёл, нүүдлийн философи, нүүдлийн соёл болж амьдрал тэрхэн хэрэгцсэн талаар ингээд гаргаад ном бэлдээд дуусчихсан. Тэгээд дахиад энэ сая Чингис хааны тэр удирдан зохион байгуулсан ухааны менежмент манлайл судлаар судлаад гаргаад ингээд ном болгоод одоо нээх гээд байж байна. Ингээд дараагийн бас байгаа. Ирэх хавар би Монголын ард түмэнд эртний монголчуудын гавант боловсрал гэж их том ном лекц одоо бас өргөн барина. Тэгэхээр тэр гавант одоо би зүгээр юм мэдлэгтэй байсан, таньсан байсан, мэдсэн байсан гэдээ яригддаг. Боловсрал. Боловсрал гэхээр практик үйл ажиллагаа, ур чадвар. Одоо яаж энийг хэрэгжүүлсэн гэдэг юмнууд нь ингээд ингээд явна. Тэгэхээр энийг чинь шинжлэх ухаан болгож шинжлэх ухаантай харьцуулсан судалгаа хийж ингэж харуулж ээж энэ мэдлэг үний юм а гэдгийг одоо харуулж ээж энэ дараа амьдралд хэрэгжих асуудал байгаа л та. Тий. Та ер нь одоо энэ олон жил нөгөө ёстой эрдэм дөрөөгүй гэдэг шиг ингээд судлаад байвал одоо физикээс эхлээл философи, Монгол ухаан, за одоо бүр сүулдэ ингээд Чингис хааны манлайлал, тий, мөнхийн ухаан, одоо сүулдэ бүр квант. Монголчуудын юу гэлээ? Квант. Квант боловсрал. Боловсрал. Тий. Би энэ одоо яг ингэж явсараа тэгээд та эцэст нь одоо яг юуны юуг олж нээ а юунд зориу юуг хайгаад байгаа юм яваад байгаа юм бэ? Яг гоо анх бол би түрүүн хоёлаа ярьсан. Нүдэл нь би номын нээлтэн дээр ч нэг дурдаад өнгөрсөн. Сая ч хоёлаа ярьчлаа. Анх бол би зүгээр л нэг би ер нь багын сониуч сантай хүүхэд. Их сониуч. Би ингээд хүний бие махбод гүйдэл дамжуулдаг эсхийг физикийн хичээл ороод ирсэн. Тэгээ 7 дугаар ангид сахилгаан соронзон физик орсон чинь би хүний бие махбод цахилгаан соронзон долгион дамжуулдаг уугүй юу гэдгийг шалгахын тулд би шугамын араад уныхаа утсыг тасдаж хагаад ингээд гараараа бариад тэгсэн чинь нөгөөх маань дугарч байна. Тэгтээ ингээд айгүй сул дугарч исэн байхгүй юу? Нөгөө дугардаг шигэ чанга өшөрсөн. Гэх мэтлэн би ийм л сониуч. Одоо ганцхан жишээ дурд. Би ер нь ийм хүүхд байхаасаа тэгээд би хүүхд байхдаа тэнгэр рүү хараал. Би сансрын нисгч болно гэж мөрөөддөг. Тэгээд би тэр одон дээр очсон байгаагаар өөрийгөө төсөөлнө, бодно, нөгөө нацаг доржийн од шүлгийг уншина ингээд. Би ер нь л миний оюун санаа тэр дээшээ л байсан. Ер нь хүүхд байхаас. Тэгээд би юм юмыг сонирхдаг. Тэгээд надад ер нь сонирхдаггүй юм байх. Мөрөөдөлтөө, тэмүүлэлтээ ер нь их сониуч хүүхд байсан. За тэгээд би ингээд нэг онцлог нь бас толгой тарих гайгүй. Эцэг эхээс авсан удмын тэр толгой тарих гай. Уншсан юм болгоно ойлгочтой нэг юм зүйл. Тэгээ би дунд сургуульда 8 дугаар ангийн аттестат бүгд улаан. Юу онцсон. Улаан. А 10 дугаар ангийн аттестат бүгд онцсон. Их сургууль 5 жил сурахад 10 уйлрал бүгд онцсон. Улаан дипломтой төгсөө. Багшийн дэд. Багш их сургуулийн физик математикийн ангийг улаан дипломтой. Тэгээ би чи их сургуульд ингээд физикийн багшаар, онлын физикийн багшаар орчих. Онлын физикийн багш. Би туршилтын физик, ерөнхий физик биш. Онлын физикийн багш. Зөвхөн тархиар хийдэг судалгаа байхгүй. Онлын физикийн багшаар ороод тэгээ би чинь онлын физик зааж эхэлж байгаа. Атомын физик, квант физик, эгэл бөмсийн физик. Ийм онлын физик заагаад дээр нь судалгааны ажил хийгээд ингээд ирэхсэн чинь нөгөөдхөө гэмтэх ойлгодог. Тэгээд нөгөө атом молекул чи явсаар байгаад протон, нейтрон, одоо эгэл бөөмс тэгээд кварк гэж явсараа эцэстээ квант гэдэг ямар ч масгүй зөвхөн энерги ийм онцрлоос тогтж байгааг мэдэнгүүт яагаараа юм бэ гэдэг. Тэгээ нөгөө материалист онлоор нүдүүлсэн нөхөрч гэсэн ертөнцийг үзэх үзэл оронгороо иргэдэг юм байгаа шүү дээ. Яахаараа эн чинь бодит болгон яагаад эцэстээ хоос яагаад хоосноос бүх бодит юм үүсгээд байгаа юм. Ингээд л энэний учрыг олох гоо тэр олон юм уншсан, судалсан. Олон юм уншихдаа би хариултаа яг миний хайсан хариулт олдохгүйсэн айгүй их мэдээлсэн мэдээлэл тэгж явсараа л эцэст нь энэ судартай учраад эндээс хариултаа олоход квант физикийн бүх юм гараад ойлгогдчихож байгаа. Бүх тодорхой. Бүгд тодорхой болсон надад. Зүгээр алган дээр тавьж байгаа юм шиг илэрхий болсон. Тэгээд би одоо энэ эрэл надад те 20 жилийн эрэл гэдэг чинь юу 25 жилийн эрэл гэдэг чинь бас чанга байсан. Тэгээд би чинь энийг хайж олоод ингээд одоо бүтээл болгоо тэгээд энэ алтан дээд гэрээ судар гэдэг чинь бидний хувьд ямар үнэтэй судар юм. Тэгээд миний эцсийн зорилго санаандгүй зүгээр л ертөнцийг таних гэж эхэлсэн энэ танин мэдхүн энэ аялал маань явсаар байгаа дундаа хэд хэд өөрчлөгдөөд ингээ тэ эцэст нь хариултаа олоод олсон чинь олсны дараа харин өвөг дээдсийнхээ тархинд байсан тэр оюун санаа мэдлэг юу исэн юм бэ? Өнөөгийн шинжлэх ухаанаар ямар ямар шинжлэх ухааны мэдлэг байсан юм бэ гэдгийг гаргаж ирэхэд болоод сүултээ бүр өөрөөсөө олоод. Тий, ингээд ингээ хөврөө явцсан байхгүй. Тэгээ одоо эдрийгээ би гаргаад ерөнхийдөө зэгцэрч байна, дуусч байна. Тэгээд энийг уншсан хүн за энэ Баттуханч арай нэг сэтгэлийн хөдөлгөөнөөр худлаа санаасаа туучч гэж хэлэхээргүй л юмнууд болж байгаа. Тэгээ би дэндүү нөгөө ингэж харьцуул зоогоод байгаа. Ямар санд нэг философийн том эрдэмтэн бүр science доктор эрдэмтэн энд итгэхгүй. Би номоо аваачаад өгсөн чинь намайг чи тэр алтан дээд гэрээгээд судар мудар байд юм бол тэрийг аваад ир. Тэгээ настай хүн л дээ. 80 шахчихж байгаа ч юм. Тэгээ би аваад очсон чинь яг энэ мөнх тэнгэр гэдэг энэ тодорхойлт хаа байна гаргаад ир. За. Тэгэхээр би судраас гаргаж ирээ. За энэ ном нь мөн үү мөн, хуудас нь мөн үү мөн, тодорхойлт мөн үү мөн. Нэг ч үсэг зөрөөгүй зөрөөгүй. За. За яг энэ тэнгэр гэдэг тодорхойлт хаа байна гаргаад. Аа энэ байгаа. Ингэ шалгуулсан. Би 4 цаг шалгуулсан. Ингээ шалгуулсны дараа тэр хүн юу гэж хэлсэн гэж. Ва энэ сорхтон авгаач чинь ч бас хоосонгүй юм байна гэж. Их сургуулийн профессор 80 орчим насны хүн. Тэгээд science доктор хүн. Сорхтон авгаач чинь гэж. Бас л таныхаар бол нөгөө амар 3D-тэй үлдсэн. 3D-тэй үлдсэн байхгүй юу өөрхий. Тэр нөгөө 4D 5D рүү байхгүй өөрхий. За тэгээд сорхтон авгаач нь хоосонгүй юм байна. Энэ судар гээд байгаа юм чинь ч бас юмтай юм байна шүү гэж. Ингэхээр ёо би энэ үгийг сонсоо зүгээр ингээд бүр ингээд миний дотор тал нурж байгаа байхгүй, готорж байгаа байхгүй тий. Хүний за яг хөө би жирийн нэг арттай уулзаагүй шүү. Жирийн нэг тэн дээд усралтай хүнтэй уулз. Би их сургуулийн профессор тэр ахмад миний ааваас аав шиг хүнтэй би ингээд тэгээд бидний бодит оюун санаа юм л байгаа. Бидний ухамсарын төвшин 3D ийм л байна. А тэр тусмаа нийгмийг манлайлах, тэргүүлэх, түүчэлэх ёстой эрдэмтдийнх нь. Тэгвэл би бүгдийг гэж хэлээгүй л дээ, заримынх нь. Ялангуяа энэ либерал үзэлтэй. Гэтэ зориудаар одоо бас нэг юм төрүүлж сэхэрсэн, ухаарсан юм хүмүүсээ одоо нөгөө хүмүүсийн мэдээлхүүг ашиглаад одоо янз бүрийн нэр хоч өгдөг. А тэмцдэг бас энийг нэг өөрчлөхийн төлөө явдаг хүмүүсийг одоо зохиомлоор хэрэгт тогтдог. Гэт нэг ийм технологи бас яваад байгаа юм шиг. Тухайлбал одоо таныг бас яг тэр ид одоо энийг хийж анх нээж, анх энийг одоо олонд хүргэж явах тэр үед нөгөө мөрөөдлийн багт оруулсан тий. Нэг үдэн галзуу талаатай хүмүүстэй ингээд нийлүүлээд тавьсан. За одоо манай мөрөөдлийн багийнхан гэд явж. Гэхдээ тэгээд өнөөдөр цаг хугацаа харуулж шít. Би тэр бурхан залгигчтай адил биш. Би тэр одоо бусад нөхөдтэй адил биш тэр тий. Би шал өөр хүн гэдгээ харуулж, миний үйл хэрэг харуулж байгаа. Би тэр чин бишээ гэж би тэр үед орилоогүй, дуграагүй, би тэрний эсрэг ганц үг ган хийгээгүй. Тэгэл өнөөдөр үйл хэрэг харуулдаг. Үнэн ингэж ялгардаг. Гэхдээ үннийг ялгахад цаг хугацаа ордог. Золиос бий болдог. Тийм учраас одоо хараараа би харин бүр ёстой бүр хэлчихье. Одоо хэдхэн жилийн дараа энэ Монгол суухан дэлхийд үнэлэгдэнэ. Одоо хар өнөөдөр нийгэмд те өө ийм жоохон нь гүйж очиод даамны дэлхийн аварга, шатрын дэлхийн аварга, тэ ийм залуучууд нь гүйж очиод тэр олимпийн аварга, дэлхийн аварга. За тэгээ бүр оюун ухаан тарих IQ-гээрээ одоо дэлхийд юу гарах дутуу? Монголчуудын мэдлэг танин мэдхүү онол гарах л дутуу. Тэр нь гар нь хараар заяа нь байгаа. Тэгээ би нэг 2009 онд хийсэн анхны 100 цуврал лекцэн дээр хэлж ирсэн. Монголчуудын удам ген сүнс сэргэнэ, оюун санаа сэргэнэ. Удахгүй монголчууд дэлхийд сольж эхлэн хараараа гэхэд шоолоо инээж ирсэн. Одоо тэгээ харуулж байгаа үст. Жавхлан дээл өмсүүлж яах гээд байгаа юм Баттхан эднэр одоо 13 дугаар зуун өв соёл гэж яриа биднийг 13 дугаар зуунд аваач амьдруулах гээд байгаа юм уу? Яах гээд байгаа юм ингээл зүхжээс үе саяхан шүү. Гэтэл одоо өнөөдөр бүх хүн дээлээ өмсөж байна. Бүх хүн өв соёл ярьж байна. Өв соёлын төлөө хамгаалах, түгээх, өвлүүлэх тухай бүх төр зэсэг ажиллаж байна. Бүр соёлын яам гэж байгуулж. Байгуулагч. Тэгээд Хамгийн гол нь бидний ярьжсэн хэлжсэн болгон үнэн батлагдж байна. Бидний тэр бид нар арай л төрүү дугуурсан юм байна. Арай төрүүл сэтгэдэг юм байна, төрүүлж харддаг юм байна, төрүүл дугуурсан юм байна. Гэхдээ одоо би санаж нэг сэтгүү. Би одоо Монгол хүн байх ухаан гэж 100 цуврал лекцээрээ ингээд энэ үрээ иддэг могоо шиг те үр хүүхдээ хүчирхийлж гэн, алж гэн, ингэж гэн, ийм муухай юм болж гэн гэд нийгэмд лекц уншаад ярьж хахад нэг Монголын олонний танил сэтгүүлч нэг тэнэг юм ярьдаг. Тэнэг тэнэг юм ярьдаг гэж намайг адалж ирсэн. Тэгээ одоо өөрөө их хурлын гишүүн болцсон. Тэгээд энэ тэнэг тэнэг юм нь бүр нийгэмд хавтгай хэрэгж байж шүү дээ. Тэгээ одоо юу бодож суудаг юм бол би боддог. Тэгэхээр 3D-д үлдсэн хүмүүс одоо тэ 4D 5D рүү шилжихгүй бол цаг үеэс хоцорчлоо. Та нарын ерэн дууслаа. Тэгээ ч ер нь Монгол дэлхийд дахина 3D сэтгүүдээр бий болсон нийгмийн онол, либерал арчлын онол чинь ер нь бол гацчлаа. Өөрсдөө та нар харж байна. Үннийг бас хүлээн зөвшөөрөх чадвартай бай. Тэ? Юмыг муулж болно, муухайлж болно, бас юмыг сайн талыг үнэлж болно, одоо дүгнэж болно. Гэхдээ шинэ гарч ирж байгаа зөв юмыг бас хүлээн зөвшөөрөх тийм ёс суртахууны өндөр чадвартай, тийм одоо сэтгэлийн өндөр төлөвшөлтөй байх хэрэгтэй байхгүй юу? Энэ Монголын бусад сэхэтэн эрдэмтдэд ч гэсэн тий одоо ер нь жаахан өөрсдөө өөрчлөхгүй бол та нар шолоод оромжлоо суудаг цаг чи өнгөрчжээ. Буруутгаа шүүмжлээд адлаа суудаг цаг чи өнгөрчжээ л гэж хэлэх байна. За ингээд ярилцлага өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд цаашдынх нь одоо уран бүтээл, энэ номын судалгаа шинжилгээ энэ их үйлсэд нь амжилт хүсье. Баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Нийт монголчуудын маань сайхан цаг ортож байна. Тэ цаг ортож байна, дөхөж байна. Гэхдээ бидэнд хувьсгалын тохироо буюу цаг ирэх гэж нэг юм байдаг. Цаг нь болохоор гэж. Цаг нь болохоор гэж нэг үүдэг. Тэгээд бид нар бол цаг нь болоогүй байхад хөдөлж эхэлсэн юм байлээ. Тэгэхдээ тэрний үр дүн нийгэмд бас багч гисэн байсан. Аа тэгээд аливаа юмд бол аливаа өөрчлөлт шинжилтэнд бол одоо цагаас гадна хамгийн гол шийдвэрлэгч юм бол удирдагчаа хүлээдэг. Би 2009 онд хийсэн суухааны 100 зур лекцтэй хэлжсэн. Удирдагч байхгүй бол харт түмэн гэдэг удирдагчаа хүлээгээл нойрмоглон сууж идэг гэж. Өнөөдөр Монголын ард түмэн яг тийм байна. Бидний дунд удирдагч гарч ирэх ёстой. Тэгжээж цаг тохироо бүрдэх ёстой. Ард түмэн хөдлөх ёстой. Тэгжээж энэ цөвөн цагийг туулж бид нар Тэнгэрийн цагийг 108 түвшин сайхныхаа нийгмийн цагийг хөх Монголын цагийг эхлүүлнэ. За ерөөл дуршгийг сайхан үг гээд тэр цагийг одоо Монгол хүн болгон л хүлээж байгаа. Тэглэг баг. За YouTube суваг дээр миний эхлүүлж байгаа ярилцлагын анхны зочноор Монгол Суу ухааны академийн ерөнхийлөгч доктор Бат-Отхон оролцож, за өнөөдөр энэ монголчуудын нийгэм болоод энэ өөрчлөлт, дэлхийн нийтийн энэ өөрчлөлтийн талаар одоо өөрийнхөө судалж шинжилсэн энэ зүйлийг ярьлаа. Ингээд дараа дараагийн удаа би маш сонирхолтой, маш үр өгөөжтэй нийгэмдээ одоо зөв зүйлийг бий болгох тийм зочдыг бас уурж оролцуулж байх болно. Тэгэхээр та бүхэн бас миний YouTube сувгийг дагаараа. За түүнээс гадна энэ болгоныг бас нийтэд түгээн дэлгэрүүлээрэ. Энэ бүхэн чинь бас нийгмээ гэгэрүүдэхэд, өөрчлөхөд, тийм сайн сайхан зүйлийг авчрахад бас хурдсгуур болно гэдгийг хэлэх байна. За анхаарал тавьсанд баярлалаа.